Sounds so funny when I could keep it 1,000. I know you don't really run it. I'm like, don't worry, we gon' keep it running for miles after you done. Cause I know you don't really run it. I'm obsessed though. You right, that's why I'm the best though. Too right, when they talking, I say let's go. All right, I'm the one they thought they left, but I got it too right. All of my company, cause I feel like 3,000 Jesus down on know, cause you know that we bout it. In your dreams, you never want real life, you can't do nothing about it. I heard you say you the greatest, get your vision must be closed a little bit. Oh Lord, I got high in pole position, I don't need a pit stop. Never miss out on a mission, I'ma make it if you know. And you know I'm never missing, I'ma be the shot clock. Shoot, shoot, shoot. Ором дэглэг үзэгчтэй 21 цаг 30 минут болсон байна. За өнгөрсөн 7 хоногоос эхлээд 21 цаг 30 минутаас энэ бай ток маань гардаг болсныг сануулъя. Тэгээд нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр Platinum ивент тэтгэгч Future of Life Talk-ий за мөн Platinum ивент тэтгэгч Сагсамгийн спортыг дэмжигч хамтдаа илүү хамтдаа Coca-Cola ажиллаж байгаа. Студид маань надтай хамт хөтлөхөөр дөрвөн эрхэм маань ирсэн байна. Тэгээд амаржандаа нэвтрүүлэгтээ эргээд эргэж ирж байгаад нь баяр хүргье. За баярлалаа. За мөн энэ хоёр ах маань энэ удирлын анхны дугаартаа орцсон сууж байна. За тэгээ манай тэнэ баясаа хоёр маань байна. Ингээд орой мэндийг таалагдав. Орой мэндэ. За тэгээ бааж ахын нэр төрийн ажлыг арсан байхгүй хооронд нь энэ жил ингээ гүйцэтгэхээр болсон. Баг зэрэг сандарж байна. Бааж юм халтууранд явж байгаа гэх. Олон халтуур юм дээ. За энэ бай үзүү манай хоёр. Ер нь улирлахсан ширх үзэн. Яаж ер нь өдрөөлгөн шуул үзэж харж байгаа шүү дээ. Байкл том. Тий, би ч одоо яг уу 7 хоногт нэг NFL хальт сонирхохоос өөр бас спорт сонирхдаггүй болохоор NBA-г үзнэ. Ер нь байнга үзнэ. Ах тэгвэл жоохон өвдөлттэй л байгаа юм байна тий. Яасан. Баг Яасан ингэ. доор явж илээ. Зүгээр тий. Одоо тэр бүр түн чинь тэгж тэрний тэр хацааны тоглоно шүү дээ. Нэрсийг харах юм бол. Хоёр нэг All Star-нд байхгүй байгаа юм чинь. Байхгүй байгаа тий. За нэвтрүүлгээ шууд эхний сэдвээс эхлүүлье. San Antonio Spurs New Orleans Pelicans багуудын тоглолтын том. За энэ тоглолтын дараа онцлогоо гэхээр De'Aaron Fox улирлын анхны тоглолтод гэмтлээс эргэж ирж оролцохоор онцлогтой байсан. Тэгээд хин зарим тоглогчид нөгөө гэмтлээс эргэж ирээд нэг бас нэг шийдэлт мэлтэн бас яг зөвшөөрөөгүй өнтер байдаг. Тэгээд Fox-ийн хувьд тийм байхгүй л тий. Баггүй. Тэгээ Fox-оос гадна зүгээр Pelicans-ийн нөгөө Derek Queen гэдэг энэ төвийн тоглогч яхаарахгүй анхаарал татлаа тий сүүлийн заяаны эзгүүд өөртөө олцсон боломжоо ашиглаад Хөлийн хөдөлгөөн сайтай юм тий. Baby Yok гэж гэдэг. Ер нь нөгөө одоо нөгөө нэг тренд болоод байгаа ер нь төвийн байрлалыг тоглож байгаа шүү дээ. Холбож чаддаг, шидэж чаддаг, орж чаддаг, найруулж чаддаг гэдэг. Эндээ тэр чинь бас мэдрэмжтэй бас айгүй шууд холбоотой учраас ер нь цөөхөн хийж чаддаг тоглогч нар байд юм болов уу гэж ойлгоод шүү дээ. Pelicans өөрснөө Messi гэдэг тоглогч байгаа хэрнээсээ энэ тоглогчийг сая драфтаар баг хүсэж байгаад авсан шүү дээ. Тэгсэн байна. нэг драфт ирэхээ золиослон байж. Тий. Тэгэхээр яг энэ тоглогчийн авиасыг харсан байна. Pelicans дээр Zion-г тоглосон шүү дээ. Дээрээс нь гараанд гарч байгаа Fierce тэгээд Queen хоёр чинь rookie. Яг одоо Pelicans-ийн фануудад бол их сайн мэдээлэл. Одоо баг шинээр эхлэе гэвэл тэ ирээдүйн бол ингээд 2-2 энэ жил драфтлагдсан 2 rookie. Үнэхээр гоё яг гоо тэ хэдий хожигдсан ч гэсэн энэ тоглолтод бол Pelicans-ийн фанууд бол их баяртай байх шиг үлээ. Тэгээ яг энэ тайлбарын үеэр тайлбарлаж байгаа тайлбарлагч нь яриад л шүү дээ. Энэ залууг онцлоод Team Duncan над руу мессеж ütсэн гээд энэ залуу үнэхээр сайн юм байна гээд яг одоо над руу ингээд мессеж ütж чинь гээд яриадсэн. Тэгэхээр бас Team Duncan-д бас ажиглагдаж байна гэхээр сайн тоглоод байна гэсэн үг баг та. Одоохондоо бол Jock Landale-ийн сэлгээгээр гарч ирээд байх шиг байна тий. За De'Aaron Fox бол ирээд яг үүрээ үүсгэсэн саяны оноо авалт те. Spurs хожигдлгүй явж хаад хоёр хожигдсан тоглолтын нэгийг тайлбарлаад нэг нь яг үзэж таарсан. Тэрэн дээр төгсгөл нөгөө Wemby нэгэн дээр нь 6 алдад болсон. Тэгмүүд төгсөх хүнгүй. Яхааргүй Vessel чинь нөгөө хуурч дөрөөр онаадаг тоглогч биш. Тэгээ Keldon Johnson нуруу намтайгаа ологдоод идэг ч гэдэм юм. Тэгээ Stephen Castle бас арай нэг финишер тоглогч болоогүй байна. Дээр нөгөө Dylan Harper эзгүүч гэдэм. Тэгэхээр яг Fox л өгүүлэгжсэн л да. Ямар ч багтаа тэнцвэрсэлдэх юм байна. А төгсгөлд гэхдээ Wemby хажуу заавал нэг хамтарч хэрэгтэй. Тэр нь Fox мөн гэж бодож байна. Та нар юу гэж бодож байна? Тий. Тэр яг хав одоо байгаа л шүү дээ. Тийм үстэй. Тэрнээс ч одоо Fox-оос илүү тоглож хүсэж байгааг үл тийм ээ л гэж хэлээ шүү дээ. Би бол бүр
Fox-ийн солилцоог бид нар мэдээж те за Лука Мокагийн солилцоо тэргүүл өөр байсан нэр үл. Бүр Fox-ийн солилцоо бол бүр дутуу үнэлэгдсэн амар солилцоо байхгүй юу? Wemby тэргүү одоо ингээд бүх цаг үед ингээд нэрлэгдэн. Тэгэхээр Wemby-гийн хажуу тогтмол 20 он авах хүн KJ биш байсан, Vassell биш байсан шүү дээ. Яг тэгээд Fox чи хинээр сольж авсан юм. Нэг Trey Jones тэгэл одоо хитэн бөбөөчд л байсан биз дээ. Ер нь бол энэ амар солилцоо байхгүй юу? Тогтмол 20 оноо авдаг хүн Wemby-гийн хажууд байна гэдэг бол энэ лигийг бол өөрчлөх хэмжээ нь шүү дээ. Нөгөө хин Демар дээр басан байсан мэт. Солилцоонд нь. Тий. DeRozan байлоо. DeRozan одоо хаана? DeRozan. Kings л. Kings. Sacramento. Тийм. Sacramento. Арайч бас юу гэлч юу сайн. Үгүй яг энэ нэг улаан чулуутын хогийн цэгийн хэлсэн. Үгүй энэ нэрээ гээсэ. Fox-ийн солилцоо бол бүр хитнийх талтай шүү. Яг зөв Fox байгаа нь за De'Aaron Fox бол угаасаа лигийн хамгийн хурдан тоглогч шүү дээ. Тэгээ өнөөдөр San Antonio Одоо Max байлгүй тий. Тэгээ одоо Max-ийн хитэн тоглогч л байгаа. Гэтэ өнөөдрийн тоглож байгаа нөгөө нэг саксны талаар одоо яриад байгаа шүү дээ. Нөгөө багууд ямар хэмнэлттэй сакс тоглож байгаа вэ гэдэг. Тэрэн дээр бол ер нь харахад Fox бол хамгийн тохирсон тоглогч л гэж бодоод байна. Яг Wemby-гийн блок шотноос те хурдан тоглохоонд орж байгаа энэ нөхцөлд бол бөмбөгийг очоод төгсгөх чадвартай маш хурдтай тоглогч гэх юм бол De'Aaron Fox бол хамгийн оновчтой сонголт юм болоо л гэж бодож байна. Тэгээ одоо яг тоглох гээд байгаа сакс нь аюугай бүрдсэн юм байна. Түрүүн тулгагийн хэлж байгаагаар дөрөвдүгээр үед тоглолт төгсгөх гэхээр De'Aaron Fox бол мэдээж одоо All-Star тоглогч болж байна. Суперстар гэж яриад хэлэхгүй баг. Гэтэ тоглолт төгсгөх чадвартай All-Star тоглогч гэвэл мөн л баг. Санжил 2 жилийн өмнө Kings 4-р үед авсан оноо авалтаараа лиг тэргүүлж ирсэн шүү дээ. Тэгэхээр ч энэ тоглогч яахаар финишер тоглогч нэг Басахаас нэг асуулт энэ Dylan Harper, Stephen Castle, Fox 3 хамтдаа ирээдүйд ер нь үл ойлголцвол яах юм те хин 2 номер байх юм энэ дэлгүүр тоглогч болох бол энэ 3 яг хамтдаа амжилт гаргах боломж болцоо. Яг аз болоход нөө Harper, Castle хоёрын залуу байна л да. Лигт ороод олон жил болоогүй. Энэ утгаараа яг 1-2 жилдээ бол асуудалгүй л яг. Тэгээд цаг хугацааны ирэхээр өсвөөсөөгөө нөө нэг OKC их гурал задарлаа гэдэг шиг өсвөөсөөгөө задрах нь бол ойлгомжтой л. Тэр үед харин Fox-ыг өндөр цалинтай одоо Fox-ыг зүгээр яг цалингийн харах юм бол суперстар шүү дээ. Яг макс хэмжээний цалинтай тоглож. Тэгэхээр одоо өсвөөсөөгөө лигт 30 баг байхад 30 багийн хамгийн өндөр цалинтай тоглогчид суперстар гэдэг статуст автоматар л очиод байна. Яг Fox магадгүй зүгээр тоглолтоор өлөөгөөр тэр хэмжээнд хүрээгүй гэж болох юм. Гэтэ яг энэ Fox-ыг өндөр цалин авж байгаа энэ хооронд хажууд нь сая нэр дурдаг хоёр залуу хэр өсч дэвжгүй гэдэг шалтгаалаад баг зүгээр цаашдаа хэнийг явуулах вэ? Ямар үйлдэл хийх вэ гэдэг дээр л шийдвэр гаргах чухал. Тэш аль залуу нь бол хүлээлт өндөртэй байна. Зүгээр лигт багийн орсон баг нь өөрсдөд нь боломжийг олгох хүчтэй бүрэлдэхүүнтэй байгаа байл да. Бас их залуу баг байна. Цолжуулагч нь залуу байна. Тэгээ сая Fox бол яг энэ Wemby бол өөрөө нэг байрал дээр маш хурдан тоглож байгаа шүү дээ. Маш хурдан хамгаалтаас довтлоод хурдан транзишн руу шилжиж чинь. Тэгээд энэ утгаараа бусад тоглогчид нь хурдан байх шаардлагатай байна. Тэгээд ганц удаан яг үндэ Barnes л байгаа тийм. Barnes нь гэхдээ яг үндэ залуу тоглож байгаа. Бас нь бол тийм. Бүр амар өгшин биш шүү дээ бас. 35. Гүү 92 93. Тийм билүү. Тийм залуу бол 33 ортой юм шүү. Pelicans дээр нэг мэлчгөө. Pelicans-ыг яриа харна. Spurs-ийн гол хэдүүлээ ер нь улирлын турш ярих баг. Угаасаа одоо ингээ анхаарлын төвд бол ороод ирлээ. New Orleans Pelicans багт сая амаржин дурдсан 2 rookie тоглогч нь хоёулаа потенциалаа ингээд олцсон боломжиндоо гаргаж байна. За Trey Murphy ч гэсэн 41 он авдаг ч юм бас залуу байгаа гэдэг. Zion Williamson энэ багт хэрэг байна уу байхгүй гэдэг одоо яриа те. Яагаад тэгэхээр Zion Williamson тэргүүтээ хид хідэн тоглогч ер нь солилцооны энэ солилцооны байршаад ингээд ер нь солих болов гэд гадаадын хэвлэл мэдээллүүд подкастууд яриад эхэллээ. Тэр 5 тоглогчийг хараад тэгээ Pelicans-ыг дурдаад яриад хөө. Тэгээ. За энэ дээр нэмэх нь Clay Thompson яригадад эхэлчлээ тий өнөөдрөөс. Clay Thompson бол одоо ер нь бол тэгээ энэ хэмжээний тоглогч биш байгаад байна. Тий. Уггүй эднийг бодох юм бол нас масаарч хамаагүй байх юм байна. Яригдэж болохоор тоглогч гэсэн үг үү те Clay Thompson тэгвэл. Уггүй яриад хэрэг бохоо л гэж. Яриад хэрэг. За 7 улирал хэдийнэ өнгөрчжээ. Lamelo бол ингээд тоглохгүйсээр 6 улирал болж байна тий. Жилд нэг 30 40 хүрдэг юм байна шүү дээ. 30-д ногдсон. Яны хідэн хайлайт хийж өгөөл. За тэгээд тэр ногоон цамцтайгаас нь бусд нь бол тэгэл ер нь
нэг л яг зөв байранда байхгүй байна Тийм багш байна. Тэгэхээр зүв байранда байвал бас тавла клач харахад эффекттэй тий эд чинь бүгдээрээ тавла клач үүрэг Тэгэхээр зах зээл дээрх үнэн нь унтчаад байна гэдэг яриа гараад байна. Эхний дөрөв тоглогч бол ялангуяа. За яг Ламела бол яг нөгөө өмнөх 3 бол арай гайгүй. А Zion Williamson, Ja Morant хоёр бол бүр асуудалтай байгаа юм шүү. Тэгээ одоо жишээ нь яг голд байгаа 3-ыг ингээ харахаар өөр баг сольж авчиг гэхээр яг толгоогоо олох гэдэг шүү дээ. Тий. Холбогчоо хийлгэх гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ 3 чинь өөрөө яг толгоонд байж чадхаар 3 мөн үү гэдэг дээр асуудал яригдал энэ багууд нь явуулах гэдэг болохоос биш. Одоо яг нэг байрлалын нэгдүгээр байрлал дээр позишн дээр тоглож байгаа тоглогч нь өөрөө маш өндөр ур чадвартай. Тэгээд тоглолтоо удирдах авч явах хэмжээний дээрэс нь одоо ерөө авраг авах ч юм уу тийм шанстай болгонд бол хамгаалт ус амар шаардж чаддаг шүү дээ. Тэнгууд голын 3 тоглогч бас нэг тийм сайн хамгаалдаг гэхэд бол би эргэлзэж л байна. Тэгэхээр багууд бас яг уураг тархиа болгох 3 үнэ 3-араас авах гэхээр хэцүү байна. Дагач юм шиг тэгээд сэлгээний хүн болгох чи ихэр хэцүү юм шиг. Өөр байрлалын өөрчлөлт ихэр хэцүү юм шиг байна гэхгүй. Ер нь бол холбогчийн асуудалтай холбогчоо сайжруулах юм бол өндөр түвшинд тоглох хэмжээний тийм багууд бас хэд хэд байгаад байгаа шүү дээ. Хамарч байгаа гэж бодож байна. Zion-ыг бол зах зээл дээр хүн бол унсан гэж бодохгүй. Ялангуяа энэ жил ч зөвхий тураад ороод ирсэн мөлий. Тэгэд Pelicans-ийн менежментийн зүгээс бол Zion дээр бол аманда орсон санал дураараа л юу их хүн хэлэх бах. Ийм ч юм авъя. Одоо Nico Harrison биш бол шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бол бүр хүссэн юмаа хүсэх бах. Zion дээр бол ялангуяа. Мэдээж Zion-ы хувьд бол ямар амар хүлээлттэй орж ирлээ. Би бол бүр бүх цаг үеийн хамгийн юм нөгөө агуу болох байсан ч одоо харьцангуй бас болсон гэдгийг би бүр Zion-ыг оруулж байгаа. Дараагийн LeBron гэжсэн тий. Гэхдээ юу л да одоо Zion-ы одоо тэр солгоо оролт бол бас л NBA-д Янис шиг бас л зогсоож чадахгүй л оролт шүү дээ. Одоо энэ тамирчдын контрактууд харагдаж байна. Тэгээд Трианаас бусд нь бол очсон байх та дор аяж 2 үлрэл. За зарим нь бол ингээд баталгаат гэрээ нь бүр 3 үлрэлээр байгаа гэдэг чинь өөрөө нэг талаасаа эрсдэлтэй шүү дээ. Одоо Zion-ыг ирээд жишээ нь энэ 3 үлрэлд дахиад гинтээд тоглохгүй байгаа гэвэл яах вэ? Тэгвэл тэр баг энэ золиосыг эрсдлийг үүрээд авах уу? Одоо амаржин жишээ багийн менежерээс бол яг уу ер нь бол нөгөө анх удаага би ахаал нөгөө жингээ хайсан гэдэг дээр нь ач холбогдох гээд байна. Жинд ихтэй тоглогчдод ч ер нь бэртэх магадлал өндөр ч юм уу. Тэгээ ингээд дайтаа бариад тэгээ энэ New Orleans-ийн ер нь барбекю рибнес бол ер нь бас холдох хэрэгтэй л дээ. Тэгж бодоод байгаа. Тэгээд тэр нөгөө одоо promising sign гэдэг нь шүү дээ. Одоо ингээд сайжирч болох үс гэрэл гэгээлэг дохоо юм болов уу гэдэг үүднээс бол би Zion дээр бол миний одоо хувьцаа стил өндөр л. Би бол Zion-ыг тэр чигээрээ бааст болсон гэж харддаг болчихоо. Яагаад тэгэхээр за 1000 яг зөв үнэхээр shape нь энэ үлрэл өмнө байгаагаар би хаан туранхай арай хөдөлгөөнтэй байсан. Zion тийм за одоо чинь одоо орчин үеийн сагсанд бүгдээ шидэх байх хэрэгтэй болчиход байна. Зааш нэг шидэлт байхгүй заа. За шидэж чадахгүй бол Янис шиг нэг самраас бөмбөг аваад нөгөө талбаа руу маш хурдан залаа гүйж чадах шаардлага гарч ирсэн. Тийм чадварч байхгүй. Тэгээ за энд юу нэр зүгээр хүлээлт гэдэг л юм байгаа. Нөгөө нэг дюкт байхын эсвэл хай скулд байхын тэр Zion-ыг хэлсэл хүлээлт байгаа. Зөв тэр нэг нөгөө яг түрүү амарчсан онцч хэллээ шүү дээ. Магадгүй нэрээ бүх цагийн түн бид нар Zion Williams-ийг хизээ NBA-д орох бол яах вэ тест яаж алж чадах бол дараагийн тэр эсвэл бүх цагийн түнд хамгийн агуу тоглогчдын нэг болно. Тийм үлээлт нь одоо хүртэл буухгүй. Тийм амил өндөрлөл байж дээ л гэж харж байна. 7 үлрэлийн дараа шүү дээ. Хоо юм магадгүй одоо нөгөө нэг Blake Griffin шиг ч юм уу тий. Орж ирээд Duncan амар сайн гэдэг. Тэгэнгүүт Blake Griffin-ийн evolution ч бас амар сайн байгаа. Сүүлдээ шийддэг боллоо, ингэдэг боллоо гэх. Тэгэнгүүт Zion яг одоо тийм байхгүй. Тэгээ өмнөх дугаар дээр ч хэлсэн шүү дээ. Товтлогоо нь ерөнхийдөө ихэвчлэн зүүн гараараа л дуусгаж байна. Тэгэхээр юу н угаасаа л харин уур чадвар нь бол тулчаад байгаа байхгүй. Энэс сайжрахгүй. Одоо NBA-д 7 жил тоглолцсон гэдэг чинь энэ залуу 26, 25 наст, 25, 26 настай залуу шүү дээ. 25, 26-аас цааш хүн юмсарах уу? Тэгээ нэг шоохны асуудал. Хэцүү байж. Энэ зөвхөн Pelicans дээр сая Сантогийн тоглолтыг үзэж байлаа. 7 оноо нийл зөрүүтэй тоглолт байхгүй юу? Хасах 22-тэй нэг нөхөр байна. Сэлгэн Hawkins гэдэг заяа. Jordan Hawkins гэдэг одоо манай Важихын цус бол тим хүн бол танихгүй заяа. Угаасаа тэр элдвэтэй нөхөр байна. Яг одоо улсууд бол ингэж яриад л яг фэнтези тоглолтог хүмүүс бол ийм танк хийж байгаа багт бол тохирно заяа. Тэр багийг бол танк хийж байгаа баг авна. За баг манай
Apes ч аваад тоглох юм байл. Тэр яг ингээ NBA-д бол бөмбөг залж чадахгүй юм байна. Дамжуулт өгч чадахгүй, ребаунд авч чадахгүй. Ёстой сонир нөхөр байна. Хажууд манай Зик Нажи бол баг ангууч байл шүү. Яг Hawks нэг үе тесрээд нэг 29 оноо 30 он авчтیں۔ Хаяа нэг. Тэрүүгээрээ одоо хүртэл ажилтаа явж байгаа. Яг нэг Замбраг оноо авдаг хүмүүс энийг л дээ. Hawks Замбраг оноо авдаг хүмүүс байдаг шүү дээ. Манай Даллас хүртэл байдаг шүү дээ. Яг сул тавьчих юм бол хаардыг чинь бас айгүй их тийм оноо авах талдаар. Гэхдээ багийг хожуулах тэр багийг Замбраг болгоно л дээ. Тэр энэ Dion Waiters маягийн. Тийм Замбраг болгоно. Эдгээр чинь алдаг байхгүй багийг. Амар их шилдэж мэднэ. Тийм. Тий. За саний солилцоогоос улбалаад байсан хамгийн том нэр бол Ян Сантетокумпогийн Milwaukee Bucks хожоод тахад яагаад солилцоонд нэр нь стил байна вэ? Ямар ч сан Rockets-тэй тоглосон тоглолтын таймыг үзсгэе. За энэ тоглолтыг бол үзсэн шүү. Энийг бүр айхтар бүр солигдлоо гэдээсний бас намжаагаад байгаа л гэж би ойлгоод шүү дээ. Баг нь ингээ хожоо яваад байгаа залуу тоглогчтой хамт бас байгаад байна. Гэхдээ нэг холбогч маань одоо энэ Rollins гэж залуу байгаад байна шүү дээ. За баг гэхэд одоо нөгөө хин орж ирнэ шүү дээ. Michael Porter, Kevin Porter орж ирнэ шүү дээ. Тэгэл инхээр нөгөө цаашаа нөгөө Янасын үсээд байгаа аврагын цом чинь энэ хүмүүстэй байж боломжгүй л түү гэдэг чинь эргэлзээ яваад байгаа. Тэгэхээр чи ерөөсө ганц хүсэж байгаа аврагын цом авч болох үгүй. Энэ дээр харин юу яасан? Манай нөгөө нэг Амен Томпсон маань бол хэрэг оргийн үнийг ер нь хамгаалж чадгаа шүү дээ. Тэгээд өнөөдөр энэ тоглолтын дээр бол яг Янис өдөөс нь тоглосон чинь чи ийм аймаар билүү гэж харлан лээ. Болчихно бах. Энэ удаа бол баг хамгаалчих бах гэж бодсон чи. Ингүүлээ дөө. Тийм тэгээд хойноос нь хараад очирч ил Толгосон тоглогч гэсэн Амен Томпсон сонгож байна. Амен Томпсон бүр ингээд бас л илдвэтэй атлетик нөхөрөл шүү. Тэгтэл бол Янис бол одоо ч амар арай л шүү дээ. Фүү. Тий. Ийм билүү гэсэн үү? Энэ бас нэг нулимоос хойш тулааг байж хаад тослсон чи. Би KD-г ер нь ийм айдас төрүүлэхүйц байха болцсон гэж боддог. Одоо ухаанда KD-гээс хинж хайхгүй. KD-тэй багаас хүн айха болчих. Houston-ээс бол одоо West-ийн фанатууд одоо багийн фанатууд бол нэг айгаад байгаа юм байна. Тэгэл. Тийм гэж үү? Гэтэ KD-гийн одоо энэ зогсоогдшгүй оноо авалт бол байсаар л шүү дээ. Тий. Гэтэ тэр айдас төрүүлэхүйц байха болцсон. Яг нэг KD-гийн нэг асуудал нь одоо холбогч орж ирээд Монголит бол энэ багийн холбогч байсан шүү дээ. Тэгээ холбогч маань бэртэлтэй болчлоо. Хэрвээ бэртэлгүй байгаад орж ирээд тоглолоо гэхэд KD урдуур нь яг нөгөө холбоохгүй бөмбөгийг авч тавьхад байх үдээ л гэдэг л. Тэгээ Ванфлит ч бас нэг холбогч бас тий бас. Энэ бол авраг авдаг жил 2 номер дээр шахуу шүү дээ. Лаврил холбогч байсан шүү дээ. Энэ багц нэгэд ер нь тэгвэл холбогчгүй юу? Ер нь угаасаа холбогчгүй байхгүй юу? Яг тэр цэвэр уур чадвараар яваад. Гэхдээ ялчгүй хоёр толгойтой юм. Нөгөө талд Янас багт энэ талд чинь нөгөө Сэнгүүн KD-гийн хоёр хүн байгаад шүү дээ. Сэнгүүн бол тогтмол бүр маш сайн тоглож байна. Ер нь бол тэгээ лигийн бас топ төвийн тоглогч нарын нэг болсон юм байна. Сэнгүүн би бол гэхдээ Хьюстиг бас нэлээд сайн л байгаа л гэж бодоод шүү. KD тогтмол оноогоо авч яг мэдээж яг холбогчийн асуудал зөндөө байгаа. Амен Томпсон суралцж чинь тэгээд бас яг холбогч болж чадах нь үгүй юу? Бас асуудалтай байгаа. Холбогчгүй ч гэсэн одоо холбогчгүй адилхан асуудалтай байгаа Далласын хажууд бол аюултай баг байж чадаад байна тийм. Заавчлаар Далласыг зүгээр. За Ян Сантетокумпо Кайри AD хоёр ороод ирэхээр бас нэг одоогийн Хьюстонгийн дайны тоглож шүү дээ. Ер нь бол Кайри орж ирээд AD орж ирээд учраа болоод ингээ явахад одоогийн Хьюстонгийн дайны байна үстэй. Бараг плей-энд орно шүү. За энэ нөгөө солигдмоор одоо Янис мэн энэ үйлрэлт бол тэгэл нөгөө MVP төвшнийхөө 3-аас 53.8 нү. Хөөе. Цөөхөн шидэж байгаа 32 сайн шидэж шүү дээ. харин тийм минут нь бага болсон. Тий. Тэгэхэд ийм амар стат болж юм хэрэг энэ тоглогч. NBA-гийн 2 дахь шилдэг тоглогч аргагүй шүү дээ. Өнгөрсөн жил л амар байсан шүү дээ стат. Баг нь NBA-гийн дэлхийн ингэж. Дэлхийн. Гэхдээ энэ ямар азар Rollins гэж энэ тоглогч энэ чинь Golden State байлуу. Хаана байлуу? Гуйхаа. Би Bucks-тай хасан л мэт юм. Bucks Богосал Bucks байлуу. Энэ Rollins гэж тоглогч гарч энэ чинь айгуу тийм ер нь бол холбогчгүй газар бол холбогч байгаа байхгүй юу? Энэ чинь айгуу дайггүй. Холбогчгүй газар. Тий. Тэгээ энэ хүн байсан тулдаа энэ ихний хэдийн очлоод байгаа байхгүй юу?
Тийм шүү дээ. Кевин Портер Жуниор техник тоглолтын дээр гинцсэн шүү дээ үлрэлийн. Ер нь баг Нээлтийн тоглолтын дээр. тэгжээж энэ хожлууд ирж байгаа. Тэгэл Янис одоо энэ сайхан ур чадвараа дими өнгөрөөмөргүүл байгаа тань тий. Өөрөө авраг авмаар байна. Роллинсийн энэ бол дажгүй байна. Энэ тоглогч бол сайн байна. Гэхдээ Янисын тэр хүсэж байгаа зүйлийг энэ залуу авчрах уу гэвэл хэцүү болчих. За өвлийн солилцооны цог хаагдахаас өмнө Янс явах уу? Энэ дээр та Явчаас. Хүн нэмж ирэх үү? Олон жил харлаа да. Би Явахгүй байх та юу нь бол. саяны 5 нэр байсан шүү дээ. Тий. Би 3 нь явах гэж бодож байгаа. Би Лукагийн солилцооноос хойш бүр юунд ч одоо гайхахаа болсон. За арайч үгүй илгүүдээ гэдэг юу ч байхгүй одоо. Янис явахд бол гайхахгүй. Тэг East-тэй л байж байгаасаа гэж бодож чинь. NBA-гийн фаны хувьд чинь нөгөө хүч чинь хэд тэнцвэр рүү орсон шүү дээ. Нью-Йорк руу ч юм уу нэг том зах зээл рүү бас ороод нэг харъя л та тий. Би бол амьдралдаа Нью-Йоркийг сайн байхыг харж байгаагүй юм. Яг гол нь Янисыг авахын тулд юу баг юу чадахгүй. Катыг л өгөх гэдэг байгаа байхгүй Нью-Йорк. Тэг. 5 Гэтэ Кат Янис гэдэг асуудал хийж байхгүй байхгүй. Кат хажууд дахиад нэг 3 мурун Дахиад 3 хүн нийлж 5 ихний раунд 1-р тойрог. баг тэг шүү. Тэгээд дахиад нэг Жош Харт бол явж таарна. тэрнээс тэгээд дээр чинь цалингаа олон дизүүлэхэд зах Янисыг авлаа гэд Никс хүчтэй болох уу гэдэг асуудал дахиад гарч ирсэн. Харин тий. одоо хин Тэгэхээр энэ маш хэцүү байхгүй. Зөвхөн сая нөө Лукагийн солилцоос амарсан нөө итгэхгүй байна гэдэг. Тэр бол яг лөөр байсан гэж яриад байгаа шүү дээ. Яг зөв Кубфлаг одоохондоо ингэсэн одоо яг ингээд харахад лөөр юм шиг. Урттаа бол тэнцүүл байгаа л да ивэн л. тэгээд тэрэн дээр бол зүгээр Остер Ривсийг нэмээд өг гэж яга асуугаагүй юм бэ л гэдэг. Тийм. Тэр асуудал. Тэгэхэд Лекс үгүй шүү дээ. Тэгж асуугаагүй. Тэрийг л өөр гэдэг. Milwaukee Bucks тэгээд хэрэг Янсыг явуулвал ирээдүйн драфтын ирэх үдэл бэлдэж авна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэгээд OKC-д очичвол яах юм бол. OKC шууд 10 драфт ирэх гэдэг. Тэгээ 10 драфт ирэх сэлгээнийхээ амар сайн ойлгогчтой. Янисыг хүсэж байгаа өөр багууд бол байгаа юм. Одоо өрнөд бүсээс бол чинь Golden State хүсэж байгаа юм. Даанч оронд нь өгөх юм гэхээр нөгөө л Кумингагаа гаргаж ирээд байгаа байхгүй юу? Стелфи гоо шүү дээ. Куминга. Тий. Танад юу байна гэхэл энэ байна гэл Кумингаг л үзүүлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр яг нөгөө Куминга чинь бол бас яг багуудад зогцохоогүй. Яг Kings зогцож магадгүй. Kings чинь PF-г айгүй олон жил явцсан баг штэ тий. Одоо PF нь ингээд Bucks Kings үү? тий. Kings бол Куминга зогцох баг. Барнс очоо сүлд нь одоо ч юм байна. Одоо нөгөө Keegan Murray хийж байгаа тий. Тэгээд бас яг нөгөө самбард мамбар авдггүй хүн штэ Keegan Murray. За зөвл ямар ч гэсэн багаас явах магадлал өндөртөө дэлхийн 2 дахь шилдэг сагсчныг харсан бол дэлхийн 1 дахь шилдэг сагсч өнөөдөр хэрхэн тоглосныг өчтөр хэрхэн тоглосныг харцгаая да. Тэр юу сонин нөхөр 17 дахь дэлхийн 17 дахь толсон үйлс нь Siakam. 17 дээр очив. 17 донж байгаа шүү дээ. Амар юу вэ? Юу вэ? Яа. За энэ бол хайлайт өстэй тий. Тийш хайр. Йоо энэ то. Байрны гадаа өвгтөвтэй тоглож байгаа шүү. Яг тэгж байгаа тий. Тэндүү амархан болгож харагдав. Нэг том ахтай тий. Жохо хөвгтөд болж байгаа юм шиг. За тэгээд инженерийн хувьд л яг тэ. Лэмпард гинтлээс эргэж ирсэн. Тэгсэн байна. Сайн мөлий. Маш харамсалтай. Авар авахд нэг тоглолт. За тэгээд Лононы харьцаа тэгээд харуулж байгаа зү. Насан туршдаа харамсан да тий. Одоо төрүүлж чадахгүй үйлдвэрлэлийн тамирч. Тэр чинь бүтэн бүр 1-2 өдрөлт биш юм. Ирээдүгээр эдийн чинь нэгэн гимтлээс байна тий. Тийм бас тохиолдол айгүй харамсалтай байхгүй. Индианаг бодохоор. За Лэмпард бол ямар ч эргэж ирээд 22 оноо аваад 8 дамжуулдаг гэдэг. Ямар ч өөрхөн ажиллаа болов. Энэ ч яа төгсөгдөг болсон юм бэ? Зориг орсон. Йокичос суралцаад юм шиг ингээл амархан штэ гэл. Тэгээ ингээл хийчихдэг штэ гэдэг. Майкл Портерыг орлоно гэж бодсон чинь 3-аас шидэж чаддгүй нөхөр үлдэн штэ. Учраа олгой л үл гэж байна. Гэхдээ ер нь гэхдээ жоохон шинэ ангид орж ирээд жоохон бие барьстай байгаа шүү дээ. Тэгээ Cam Jones уг нь сайн шийддэг байсан. Аим сайн шийдсэн. Аим 9 жил чинь 40% та шийдсэн. Гэхдээ тэгжил тий. Юунд бас сайн биш тий. 20 оноо дундчлаа. Сайн шийд. тэгжил найдаж байгаа юм. Одоо үрдэр. Шитгэж байгаа сайн шийдд юм аа. Гэхдээ нөө Майкл Портер чинь тэр дээрээс шийддэг байна. Өндөр. Тий.
жинхэнэ дээрээс шидэж үзүүллээ шүү дээ. Хасаа Йокич. Тийм учраас яг нөгөө шийдвэрлэх мөчөд MPG-г хамгаалахад хэцүү байдаг байхгүй. Тэр дээрээс шийддэг. Одоо энэ хэн чим саяны Cam Johnson ч бол яг энэ чацуу шидэж штэ. Хамгаалж болно. Онцлог нь тэр. Гэтэ өөр бас зүйлэн сайжирсан гэдгийг мартчихлахгүй тийм. Cam Johnson чи ерөөсөө л нөгөө сэлгээ зузаатгсан байхгүй. Тэр MPG-ийн гэрээний сал. Тэр нь л одоо талархуу шүү байгаа шүү дээ. Тэр нөхрийн гавж гойдон ч гэж байхгүй юм шиг байна. Гарааны бол гайгүй 5 дахь сонголт онооны 5 дахь сонголт шүү дээ. Гараандаа бол тий. Тэр чинь одоо тэгээ 5 дахь сонголт гэхэд тансаглал байгаа. Тий шүү дээ. Cam Johnson гэдэг чинь. За тэгвэл Никола Йокичийн үлрэлт яагаад одоо хүртэл ингээд дэлхийн сагсан бөмбөгч номер 1 сагсан бөмбөгч гэдгийг харуулж байгааг батлах статистик 9 тоглолтод 6-аад нь ийм трипл дабл үүсгэжээ. Дээрээс заримд нь нэг халуун минут тоглох байгаа. Энийг ингээ хэвлүүлээд ингээ зүүрт болгоо зүүрчмээр юм байна шүү дээ. Амарчаа. 6-гийн 4 нь 3 дугаар үед. Эхний 3 үед чөлөө те. Эхний 3 үед. Эхний 3 үед үзсэн байна. Тэгээ энэ одоо нэг LeBron-ы нэг бас статик хараад нэг гайхтгүй шиг. Йокичийг хараад бас нэг гайхаа болцсон байна. Хүмүүс ч нэг яриахаа болчих тий. Одоо том утгагүй Оскар Робертсыг гүйцэх нь байна. Оскар Робертсыг гүйцэн. Амар гоо. За тэгээд дараа жилдээ Тэр чинь одоо тэгээд хизээч нөгөө гүйцэхдэггүй гэдэг юм л байгаадсэн шүү дээ. Оскар Робертс юм чинь. Боломжгүй ч тэгж байгаа л Westbrook чинь 6-аар гараад MVP болсон шүү дээ. Тий. Никола Йокич энэ жил 30 настай тий. Түүнд одоо дахиад 5 жил. 3 4 5 жил байгаа юм зү. 5 жил 2 жил л. Өөрийнх нь хүслээр бол 2 жил баг тий. Үгүй ээ. Тэгээ ер нь болчих гэдэг. Контрактын л харна шүү дээ тий. 20 хэдэн 8 он. Тэгэхээр 2 жил юм шүү тий. Оо тийм билүү нэрээ. Сүүлийн player option л байгаа да. Тэгээд нэг аваа. За нэг сайхан зодод. За одоо босоо. Тийм шүү дээ. Энэ жил 30 та. 95 оны гахаа. Тий. Тэгээ ер нь одоо нэмээд нэг авраг авчвал за ер нь болчих гэж магадгүй л гарч. Үгүй бид нар бүгдээрээ болчих. Бодоо. Энэ чинь өөр хүлээлт байхгүй шүү дээ тийм ээ. Тэгэл энэ хотод одоо сагсан бөмбөгийг одоо дуртай болгох шалтгаан болгож ирлээ одоо өөр юу өсгөө цааш. Тэгээ энэ жилийн дэнэр бол бас Инслийн дэнэр бол үнэхээр ажиллаа шүү. Гэтэ яг зүгээр одоо яг энэ сагсан бөмбөг дахиад төрүүлэх үү гэдэг асуулт л байна. Өөр асуулт. Тэгэж одоо Никола гэж амархан харагдуулаад нь үнэн. А гэтээ бусдад сайн тусалдаг. Одоо үнэхээр сайн мэдэрдэг болсон шүү. За Йокич тэр 3 шугам орцоо бөмбөг авчвал бүгд яг нэг цэг дээр л зогсчих. Сайн пас тэнд хүн байгааг нь ойлгомжтой байхгүй юу? Тэгээд яг өөрийнх нь харж байгаа үнцгт биш. Шийдэн дор нэг хамгаалж орж ижийг хараа зүгээр тавьжулж байгаа шүү дээ. Энэ хүн угаасаа л байгаа. Тэр тий. Хамгаалж байгаа хүн энэ явж байна. Тий. Фениксийн хаанхын тоглолтын дээр лээ нэг хүн ингээд YouTube дээр ингээд бүр наривчлаад гаргацсан байсан. Тэгээд 4 тоглохоо дараалал нэг хувилбар явчих واخхой. Тэгтээ дээр биш. Энэ хажууд элбоу дээр авцсан. Тэгснээ нэг заслаа аваад нэг нь урагшаага гүйж байгаа. Урагшаага кат хийгээд хоёр тоглогч нь хоёр захтаа зогсож байгаа. Тэгээ нөгөө хиг йог юм а хийгээд байгаа шүү дээ. Дөрөв өөр төгсгөл байна. Дөрөв өөр төгсгөл явчихж байгаа واخхой. Тэр чинь сайн багийн шинж واخхой юу ер нь бол. тийм үү те. Тэр дээр үед нөгөө гурвалжин давталгааг сурах гэж 2 жил мэд болдог байсан гэдэг шиг одоо OKC-г л барах нь харна шүү дээ. Энүүгээр. OKC-гээс бол ер нь бусдаас нь бол айж байгаа баг бол байхгүй. Ер нь бол зүгээр энэ файнуудын юу нодон ч гэсэндээ 5 6 дахь тоглолтод хожих шанс. 4 5 дахь тоглолтод бензин дууссан. Үгүй зөвхөн OKC-г харахгүй одоо Миннесотагаа харна үстэй. Бас жилийн жилд танад аюу хатуу байдаг шүү дээ. Миннесота гэж баг байдаг те нэрээ. Гайвахгүй. За окей хэдүүлээ тэгвэл үргэлжлүүлээд MVP-гийн чансаг нэг чарааг байгаа. Энэ хүртэл ер нь нэг сар орчим болох чинь те 3-7 онцлоо лиг эхлээд. За нөхөл лид байна. Яг нэг хүн шинээр орж ирсэн нь Вэмби Америк биш тоглож байгаа л те. Тавуулаа биш юм шүү дээ. Канада, Грек, Серб, Канада, Словени. Америк тоглогч орж ирэх гэсээр байтал ингээд нөгөө Йокичийн залгамжийн тэр яг ард нугаа залуу авах гэдэг шүү дээ. Авчлаа дөө баг тий. Зэрэгцээ явж байгаа юм шиг. Аав чи энэ чи одоо тэр Йокич Янис хоёр ч бол нэг үеийн хоёр тий. Нөгөө гурав нь бүр Жензигийнхэн байж байгаа шүү дээ тий. Тийм шүү дээ. Лука бид нар одоо нэг 40 оноо ирээс илүү. 98 нэг ах. 98 лөө. Тий. Манай Клиперс ч бас нөгөө Теренс Мэндэ найдаад манай хүнийг бас нэг байлгацсан шүү дээ. Тэгээ Шэй бол ялчгүй багийн амжилтаараа нэгт бичиж байгаа шүү байна тий. Тэгж байгаа. Гэхдээ тэгээд өөрийнх нь хувийн стат гэх юм бол Лукаг тавьчихвал болж байгаа байхгүй юу? 40 11 9 12 хэрэг ч. Лука ч цөөн тоглолтод орсон байгаа даа л да. Тоглолтын хувьд тий.
Тэрнээс биш бол Lakers сайн байгаа шүү дээ. Удирлыг сайн ихтүүлж Тэгээ одоо энэ статыг харахаар ялчгүй л нөгөөний видео тоглоом дээр байдаг л статистик. Би одоо энэ шейн доторх бодож байгаа зорилго нь 72 болов уу бодоод байна уу гэж бодоод байгаа шүү дээ. Өө хавар авцсан хүн тийм юм бодох юм уу? Бодож болно л дээ. Юу ч болохгүй л гэдэг чинь. Яг одоо нөөд нь тоглохгүй хаад ганцаараа зүтгэлээ гэж юу? Гэхдээ энэ чинь амруу амархаар шүү дээ. Тэгэхгүй. Харин тэгээд. Шэй бол нэг ч тоглолт өнцсөнгөө шүү дээ. J-Dub ирээгүй. Чэт дундуур нь 3 тоглолт өмчлөө. Шэй тоглоод хожуулаад байгаа байхгүй. тэгж явж байгаа харин нөгөө 16 оны Warriors шиг юм болох юу? Өмнөх жил 24-0 мөл эхэллүүд идэв чинь. Тэгш. Дээд ирэх гээд 10 шил. Гүү 24-0 эхэлж Luke Walton-той Kerr ирээгүй. Тэгээд 73 байсан. Ихэнхдээ 3 үе тоглосон шүү дээ. Финал Нөө блок тавьчихж байгаа байхгүй юу? Өнгөт ч тэг бинзэнд бас. За. Лока болохоор тэгээ тоглохгүй хаад баг нь очоод бас байгаа тал байна тий. За ингээд төлөвлөгийн маань эхний хэсгийн дээр өндөрлөж чинь үзэх шүү дээ. Хоёрдугаар хэсгээр илүү өөр тий дорн бүссийн талаар илүү задлж ярив да. Нэвтрүүлгийн Platinum ивент төлөвч, Сагсан бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. Нэвтрүүлгийн Platinum ивент төлөвч, Future of Lifestyle, Toki. Гинтийн зүйл тохиолдсон уу? Токи шопоор зурагтаа шинжил. Нэвтрүүлгийн Platinum ивент төлөвч, Сагсан бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. Нэвтрүүлгийн Platinum ивент төлөвч, Future of Lifestyle, Toki. Гинтийн зүйл тохиолдсон уу? Токи шопоор зурагтаа шинжил. Нэвтрүүлгийн Platinum ивент төлөвч, Сагсан бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. Нэвтрүүлгийн Platinum ивент төлөвч, Сагсан бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. Нэвтрүүлгийн Platinum ивент төлөвч, Future of Lifestyle, Toki. Гинтийн зүйл тохиолдсон уу? Токи шопоор зурагтаа шинжил. Нэвтрүүлэг дээрээ тавтамаар л үзэгчтэй NBA Toki 19 сэтгүүлрэл 4 дахь дугаар 2 дугаар хэсэг маань эхлээд байна. Тэгээд нэвтрүүлгийн ерөнхий ивэнтгчдэр Platinum ивэнтгчдэр Future of the Lifestyle Toki за мөн Сагсан бөмбөгийн спортыг хамтдаа
дэмжигч хамтаа Coca-Cola ажиллаж байгаа мөн. Сэнгүүр брэнд ажиллаж байгаа. Тэгээд яг хэлэх ёстой спонсорынхаа үгийг баж ах маань алс хол аваа явцсан байгаа учраас хэлж мэдэхгүй байна. Орцсон уулзаа гэж шин пив. Тий. Бага. За ингээд 2 дугаар хэсгээ эхлүүлээ. 2 дугаар хэсгийн эхний бидний ярилцах ёстой сэдв бол өнөөдөр өглөөний тоглолт. Philadelphia 76 болон Detroit Pistons багуудын тоглолтын таймыг хүлээн авч үзцгээе. За энэ манай нэг юм жүжигчин бай тийм л да. Bardem гэдэг манай Watford-ыг хэлээд байгаа юм. Холливуудад тий. Түүнтэй ихтэй зэрэгтэй тий. Хавер Bardem гэж тийм үү? Филигийнхэн хуучин өмсгөлөө тий. Pistons. Хуучин өмсгөлөө тий. Хоёр хооч өмсгөл. Нөө Индианатаа зодтолтой үе өмсгөл юм биш үү? Филигийн Амар гоё юм. өмсгөл бол Филигийн өмсгөл бол яг 2000 оны үе. байна. Нөгөө Нэг он финал ороход өмссөн өмсгөл. тий Iverson финал. Талбайн лого мог нь цаанал танил байгаа. Гоё. Тий. За энэ залуу Энэ мангас болоод байна. All-Star-т орохоор шийдэжээ гэж. Тийм бэ. Дөрөв нөө. Мангас байна. Одоо ингээд харж марангуут. Фили милид чинь ингээд төвийн тоглогч Самуэль Даленберг ч харагдаж байгаа шүү дээ. Боно ёо. Энэ Iverson юм уу? Тий. Тий энд яг Драм манай драманд байгаа шүү дээ. Рамч хуучин багийн эсрэг юм. Тий. Тийм ээ. Өөрийнхөө оргил үеийнхаа эсрэг. гайхамшигтай хоёр залуу юм аа. Кейт Дөрн. Яа. Гүйлж. Тэгээд Sixers-ийг дараалсан тоглолт, Detroit-ийг аялын тоглолтоор явж байгаа. Тэгээд дараалсан тоглолт учраас Embiid тоглоогүй. Ер нь дараалсан тоглолт амьдралынхаа туршаад дахид тоглохгүй шүү дээ. 2 өдөр дараа сагсан бомбог ер нь тоглохгүй. Үгийн сангаас нь гарч байгаа шүү дээ. Йоо, KD. Энэ бүр аюу. Зүгээр бейсбол шиг NBA-гийн финал back to back болвол энэ Embiid тоглохгүй нь тий. Тоглох хэрвээ тэгинч гэж байхгүй ер нь. За ингээ clutch. Кейт дуусцаа. Кейт дуусаа. Дөрөвдүгээр үед авж байгаа оноогоор лигийг хэрэгүүлж байна да Кейт Кан юм. Өнөөдөр 24 он байсан уу 26 он байсан. Тэрнийхээ 20 эдийг нь баг 90% нь 2 дугаар хагас авсан. Кейт. нэг юу нэг яагаад нэг эхний үед нэг багийнхнаа тоглуулна гэдэг гэдэг чинь. Тийм болцсон байлээ Кейт. Хэдийн нэг догс уцаад. Оо тийм. Би бол тэгээд зүйлд нь оноо авчин. Таад одоо аваадах гэсэн маягтай тоглож илээ шүү дээ. За эхлээд ер нь Кейдийг ярина. Эхлээд гэлс олцсон дээр нь Максиг нэг яриад авъя гэж бодсон юм. Хуучин нөгөө талбай дээр тоглож байгаа. Максиг маань шууд жийс шаан байна. Жийс. Найруулагч маань хүртэй. За энэ дүүрэнгийн энэ жилийн юу бол айгуу тийм 20 юу байгаа. Төрөмгий байгаа. Нотнингийн статтай харьцуулахад бас огцон өсөөд энэ нөгөө одоо эмгтэй болсон тоглолтын шагнал магалд явдаг бол гэхдээ яалтчгүй тийм. Яг зүгээр яг одоо стат нь 20 гараад ер нь улирал тусад 20-10-аа дундчлаад бүх одод болчихвол авчих магадлал өндөр. Одоо ер нь бүх одод болтлын бүр минутын хараач. Харин тийм бүх одод болтлоо. Дэлгэний тоглогч юм. Тэгээд шилэн шидэлт маш сайн шийдсэн шүү дээ. Надын хамгаалтан дээр бол мэдээж бас өрнүүлээ. За KD-ийн талаар бол одоо юу ярих вэ? Энэ залуу NBA-ийн хамгийн муу 30 дугаар байрын багт орж ирсэн. Тэгсэн мэт тий. Өөрөө драфтын нэг байсан. Тэгээд хамгийн муу багт хамгийн бүр түүнгүй юучгүй одоо ил хол одоо тий хамхуулын тэмдэн хийсэн багт ирсэн. Тэгэл одоо ийм болгож байна. За нөгөө стат гараад ярина тий. Нөгөө стат нь энийг яхав зүгээр хуучны өмсгөлтөөгөө тоглосныхан дараа яг шууд амжилттай онцлол харуулсан юм. Тэгсэн чинь бас онцгой харагдчихлаа. Хоёр яг MVP үлрэлтлээс нь ер нь илүү л байлээ л дээ. Гэтэ AI-ийн нөгөө инфляцийн нэмэн үсттэй тэр үеийн сагсанд чи 30 тонн гэдэг чи амар шүү дээ. Жижигхэн. Тий. Тэгээд дээрэс нь Iverson энэ чинь бүтэн үлрэл тоглолцсон. Maxi чинь нэг ихний 7 тоглолт тоглож байгаа шүү дээ. Maxi-гийн тэр 3 шидэлтийн хувийг харж байвал тийм тий. Бараг 50 тасархаа байгаа юм л. Тэр нь бол олон шидэлтийн орлого хийж байгаа шүү дээ. 10 шидэж байгаа. Гэтэ зөв нэг юм асууж л та Sixers-ийн фэнийх нь байсан. Чи энэ Maxi-г Iverson-тай харьцуулж статыг гаргахаас ичихгүй байна. Филигийн шууд амжилтын баг нь өөрөөсөө харьцуулж байгаа. Одоо өөрөөсөө ичээгүй. Одоо ер нь бол 2001 оноос хойш заяа. Яг үндэ энэ багчаа аврагын төвшөнд хизээч яригтаагүй шүү дээ. Тэгэхээр чи ингээд нэг юм ганц нэг гялалцсан залуу тоглогч нь гялцж байгаа үед чинь яг фэний хувьд бол ер нь тиймстэй 20 хэдэн жилийн дараа одоо дараа нь юу гэсэн үг юм Embiid хин энтриг байх нэг зурлал Батлер матлерыг байхад чинь аврагын төлөө яригдчихсэн чинь шүү дээ. Тэр нэрээ хиний
шийдэлд ороог бол тэгэл авах штэ. Тий, Кавайгийн нөө. Тэр жилийн Sixers бол үнэхээр амар шүү. Дараагийн дугаараар Edge Combi LeBron-ы rookie жилтэй харьцуулаарай за. Нэртэйгээр ингэж байгаа шүү дээ. За KD-гээ ярьё. Сая хоёр ахын хэлдэг дээр би ингээд KD-д нэрнгээсээ зүгээр хувь NBA-ийн фаны хүмүүсээр талархдаг байна. Тэгээ хамгийн муу багт утсан. Тэгээ энэ хүн 28 дараалж ялагдаж үтсэн тий. Тэгээ Detroit-д сагсан бөмбөгийг буцаж авчирсан. Үнэхээр тэр хүмүүс сагсыг үзээд happy байдаг. Бусад Detroit тот ч баг бүр үл хөрөнгө үнэ хүртэл унаад бүр баг хот байхаа болж дампуурлалтаа зарласан байсан шүү дээ. Lions нь бүтэхгүй шүү дээ. Өөр баг маг нь бол Тикет нь ямар сандаа $1 $1 байсан шүү дээ. Detroit-ийн фанууд Монголд айгүй их байт юм билээ. Тэгээд одоо нөгөө Bad Boys 2-ыг дагаад 2000 оны нөгөө бизнесийг дагаад бага. Тэгэхээр Үнэн үстэй хамхуул хийсчихсэн шүү дээ тэнд. тийш шүү дээ. KD өөрөө хүртэл шантраад багаас явах талаар яриа 3 дахь үйлрэлтэ гаргаж ирсэн. гарч ирсэн. Тэг мундаг өнөө. Одоо энэ хадаа Jalen Duren KD гэдэг хосол яг лигийн хамгийн шилдэг урд чуган ба ард чуганы хосол болчиход байна ойлголцсон. Олон дамжуулалт гэж аваад яг дүүрэн угаасаа юу штэ. Кэд канын байхгүй дүүрэн ийм тоглож биш штэ. Орч одоо ямар ч өөрөө нөгөө довтгооны санаачлага нь хувийн ур чадвар байхгүй. Яг холбогчоос шалтгаалсан. Заслаана маш сайн гүйжлөө. Тэгээд үнэхээр атлетик. Яаж чиг шийдрүү яаж чиг хөөр гэж хайс тэрийг яажаад үсэрч аваад тогчоод байгаа байхгүй юу? Тэгээ энд нэг Jokic гэдэг энд нэг хүн 3 байгаад шүү дээ. Тэг нэг Jokic-ыг дагсан нэг энэ хэдэн халамжийн нөхдүүд байгаа даа гэсэн тийм. Нэг хүн энд 4 байгаад шүү дээ. Өөрөө Өөрөө бас авдаг нь. Өөрөө авдаг нь ч байгаа дээ 3 өгдөг нь ч байгаа дээ. Jokic ч нэрээ 4 орчиж байгаа юм уу те? 4 орчлоо шүү дээ энд ч удаа. хэлээд байна шүү дээ. Наад бол чинь зүгээр юм. Нөгөө план загалмаа. Тэрвт байсан да. Ой тэр доор Green байж байна. Green байна. Тэгээд тэр Giddy Vucevic хоёр бас гоё харагдаж байна. Тэгээд Kyoto George Lowry Marcano хоёр явж байна ч гэдэг юм уу. Тийм байна. Maxi Bridges хоёр. Анаач болж байна. Maxi Uber хоёр бас. Нөгөө авгаагаа цодод идэг Bridges мөн биз дээ. Мөн. Буцаад ороод ирсэн. Тэгсэн жил болсон шүү дээ. Өнгөрсөн жил болсон. Тийм өнгөрсөн жил тэр Шарлот шүүхтэр цагаатсан шүү дээ. Цагаатсан уу те? Шудраг усын өнгөлөөр явчихсан шүү дээ. Хэцүү маань яриа. Гэтэ энэ донд манай хин Jokic бол нэрээ бас Онцгой. айхтар тийм. Ямар ч утгаалах. Jokic одоо чинь цуг тоглол тэгээд цуг зурагч гарах нь шүү дээ. Jokic амарчингийн ослол амар байна. Би ч баг 4 оноод дундчилж шүү. Йогчтой байх таа. Jokic таахад тий. Би ч ер нь би заал авахч 4 он авах гэж байна шүү дээ. Jokic бол авна. Авна шүү дээ. Тэг тийм л хүн байна да. Йогч гэж таа. За тэгээд Detroit бизнесээ харахгүй энэ үлрэлийн өнгөрсөн үлрэлт ч онцгой байсан. Энэ үлрэлт бүрэн бүрэлдэхүүнээр тоглохгүй байгаа мөртлөө төвшөө ахаад ороод ирсэн тэр гайхалтай байна. Tobias Harris-гүй хожоод байгаа байхгүй. Tobias гэмтэлтэй баг. Ivy-гүй те. Ер нь Stewart гинтэй гарсан. Ер нь гэтээ Tobias-ыг одоо сайжруулмаар байна. Энэ баг өшөөж хаашаа явъя гэвэл. Tobias ч ингээд айл үшээ нөгөө дээд хэмжээндээ толтолцоод нэг тийм хүн байгаад байгаа шүү дээ. Нэг орой тоомгүй өндөр цалин авдаг хэвээр байв сте. Одоо энэ гайгүй. Одоо үеийн нэг цалингийн хэмжээтэй харьцуулаад бууж Гайг болчиход байгаа. Хэрийн гэрээнд орсон. Шинэ гэрээ байгуулсан бизнестэй. Тэр нь газарт буусан тий. Тийм газарт буусан. Ер нь бол амжилтанд тулцсан биш ээ. Одоо ер нь уруудаж байгаа шүү дээ яг. Тийм ээ. Уруудаж байгаа. Тэгээд эндээс харах юм бол ер нь хамгаалтан дээрээс суурьсан юм шүү дээ. Тэгээд мэдээж тоглолт шийддэг тоглогч нартай суперстартай одоо болж юм тэгээд химнэл нь бол дундчлаа байгаа тийм хурдтай баг биш. Тийм энэ тэгээд Кейд нь өөрөө тоглолтын арга барилын тийм хурцтай холбогч биш тийм холбоотой. Malik Beasley гэдэг шидэгч өнгөрсөн жил байж байгаа. Тэгээд гэрийг сунгах гэсэн чинь бас нэг асуудалтай байгаа. Асуудалтай болоод оронд нь Duncan Robinson авчирсан орлоод л энэ дажгүй. Шидээ тий? Болж юм тий. Тэгээд East-ийн нэгт орчлаа өнөөдөр тий. Ялснараа. тий 8-2 бол. Гайхалтай. Ер нь бол эхний 5 дотор бид нар байна шүү гэдэг мэдэгдэж байна. Тийм ээ. Ямар учиртай конференс вэ ч. Чикагогийн оронд Детройт нэгт ороод ирж байгаа. Чи хэдэн он юм бэ тий? 89 он шиг. Симч бас иргэдэг юм байна. Чикаго гэхдээ юу баха? Ер нь бол нэг тийм дөнгөж эхлэл тавиал буцаал унах биш. Яг энэ хэмжээгээр яваад бол нэг өөрсдийнх нь зорилго бол нэг 6 гаргах гэсэн зорилго байх шиг байна. Магадгүй. Гэтэ яг амьдрал дээр плейн тоглож магадгүй шүү. А яагаад? За та урд нь ямар 5 баг нэрлэж чадчих вэ?
Детройт урд. Детройт, Чикаго. Чикаго гэсэн юм аа. Чикагогийн зорилго нь Гэтэ ер нь жил болгоно нэг ийм рандом баг эхний нэг сармар явдсан шүү дээ. Юта мута гэж өтгөр бөмбөд багууд явдсан шүү дээ. Тэгээд цагаан сарын үеэр унцдаг. Чикагогийн фэнүүд нь гомдолтой шүү дээ. Манай үеийг ярихгүйсээр ярих авчлаа. Чикаго энэ жил нэг тийм зорилго байх шиг байна. Ер нь. Яг тэгвэл энэ нөгөө хин ирчээд шүү дээ. Гиди. Тий. Дураараа нь тоглуулж ийн гидиг. Гэхдээ одоо энэ амжилт нь унж магадгүй гэж юм. Коби гэж аюултай хүн ирнэ гэж. Тийм би тань хэлээс. Коби хоёрт ирэхээр ер нь бол Инглис замбрааг нь алдагдуулж эхэлнэ л дээ. За Кливленд бас өөрсдийнхөө хуучин гоё юм шиг байна. Энэ өгчөд нэгээр гарна гэдэг байгаа зү. Кливленд гэдэг боддог шүү дээ. Кавалерс уу? Тий. Ер нь бол эхний 3 дотор л доо. 1 2 1 2 3 ил 1. Бүстэй бол юу хөө. Бүстэй бол Энэ жил бол баг энэ хэцүү хавар. Гаралдд байх. Өмнөх дугаар дээр ярьсан. Кливлендийг ер нь одоо плей-офф эхлэхэд ч гэсэн ер нь бүстэй хамгийн бэлэн баг нь Кливленд байна. Тэгээд ер нь энэ жил зогсоож байгаа баг одоогоор бол би хувьдаа харахгүй. 50 гаруй тоглох бүсийнхаа баг отоо тоглоно үстэй. Яг тал нь шүү дээ. Тал нь. Биш яг хотлоо ярьж. Талаас илүү. Талаас илүү. Илүү 3 4 50 гаруй тоглолт. Хөөе ингэж. Тэгэхээр тэгээд. За тэгээд Чикаго илүү л явж байна. Тэгээд бас нэг өөрчлөлт нь байсан тийм тоглолтын дээр ямар ч өнгөрсөөлөлт харахгүй байсан юм харлаа. Хантер гарааны тоглогч боллоо энэ үлээс эхлээд. Одоо нөгөө Струсийг нүдэд идэх байж. Энэ хүн алдсан тий. Струс гэдэг гэмтэлтэй л байна. Энэ амар. Энэ бүр амар. Энэ бүр хүн. Гиди шам баг. Гиди бэртсэн үү? Бэртэг үү. Яа. Тэгээд шагаа бариад онсон тэр бүр өөрөө. Ойлгосон. Хантер ч ер нь би өөр их дээгүүр драфт шүү дээ тий. 5 билээ 5 би 4 гэж санаад байгаа юм. 4 Би өөрийнхөө Австралиг яг ингэсэн гээд нэг хин тэгээд жирэгцсэн байсан бэ. Өнөөдөр энэ өчтөр байна уу? Тийм. Юу адаад тоглож байгаа харьцан нөхөр байсан. Тэгэл хин бол их тийм Гарланд бол сая баг сар амарчлаас сайхан. За ингээд ер нь хүнд байдалд орсон байсан ч гэсэн нөгөө Мичл чинь ингээд Супер тий. Супер автай баг. Түкэй тоглоод хүүхд төжигдоод ураа гаргасан юм байна шүү дээ. Яг Кливленд өнгөрсөн жилийн нөгөө плей-оффоор төгсөлдөө нөгөө Мичлээс бас хит хамгаалалт болоодсон тал байсан тийм. Энэ жилийн асуудал энэ Ламела Лонзо бол ирснээр шийдчихээсэй л гэдэг л хүсэлт төрсэн. Зөвхөн тоглолтуудыг харж чад. Тэгэхгүй бол яг Юта Jazz л болсон шүү дээ. Яг л нөгөө л арай юу н хүмүүсээ солигдсон тий. Одоо ингээ харахаар ямар ч Мобли бол бүр нэлээд тоглоонд өнгөрсөн жилээсээ ахаад илүү болоод тий. Тэгээд тэгэхэд бас Гарланд байсан л да тий. Гарланд болохоор гарааны холбогч нь байхгүй болсон. Тэгээд ер нь баг нэг хүнд байдалд ороод эхэлсэн. Струс хүртэл гэмцсэн шүү дээ. Тэгээ ингээ баланс нь алдагдчихгууд Мичл өөрөө дайрал. Гарланд дээр жоохон юм өгөөд Трей Янгаар тулчул яхав. Харин зөгцөхгүй хаа. Зогсохгүй юу? Зөгцөхгүй хаа. Бас хит бол хог штэ тэр. Гарланд ч бол хамгаалал 10 ассист өгдөг гараас тий. За яг би зөв Трей Янгийг байлгах газар нь Трей Янгийн хамгаалтыг нь нөхөж чаддаг баг л байчвал Трей Янг ямар ч газар дайж болов гэж хождог багт байж чадах юм болов гэж би бодоод байгаа юм л да. Яг одоо Фоксын орон Трей Янг байсан бол бас ингээл дайжгүй явж байгаа юм шиг санагдаад байгаа Спurs-ыг бол. Гарланд зөв бэртээд байгаа болохоор бэртдэггүй нэг тийм Кавсын сагсан таарч холбогчоо Гарландаараа дайжгүй байгаа дээр нь тулчулаас яад юм болж гэж боддог шиг. Нэмээд нэлээд хүсгэл баг. Сэлгэнд нэг хэдэн хүмүүс байгаа л да өгүүл өгчхөр. Тийм болчвол Кавс дээр одоо яг нэг юм дутаад байгаа юм санагдаад байна. Одоо яг Мичл дээр очиод дутаад байгаа юм шиг юм санагдаад байна надад. Яг ингээл Кавс юу аврагын бүр яг авраг авъя гэвэл үү? Тий. Яг авраг гэдэг хэлэхээр Кавс айгуу багийн хоёр чи бүр элбэг авраг авах гэдэг юм уу те бүр. яг л за энэ бол яг одоо л ер нь бүр шууд машиндаад авах. Гэхдээ элбэгсээд авах юм уу? Тэрнээс энэ баг чинь бас жоохон зовж байгаа давал авахаар л баг шүү дээ. харин зоо тэгж яа байхгүй байгаа дээ. Мичл Мичлэг нэг төр сонголт байхгүй л юм шиг санагдав. Авраг авахт нөгөө томьёо байгаа шүү дээ. Хамгийн энгийн дүрэн байгаа шүү дээ. Багт чинь дэлхийн шилдэг 5 тоглогч нэг байхгүй бол тэгэл авахгүй. Яг ганц хоёр нэг 4 оны Детройт гэсэн нэг юмнууд байна. За энэ бол тэгээд сайхан стратеги шүү дээ тий. Мичл бол оруулсан тоогоороо тэргүүлж байгаа юм байна.
Ховц эдгээр ихний шийдэгч бүгдээр баг 40% шүү. Тийм ээ. Just дээш шүтээ шийдэж шүү. Та 40%. Энэ харин Royce O'Neal Grace аа. Тэр AJ Green гэж бүр яг л энийгээ барьдаг л хүн байна тий. Алтан нуун. Бараг л 50% та шийдэл хийдэг хүн байгаа тий. Стеф айгүй муу шидэж байгаа харагдаад байгаа байхгүй юу? Ингээд eye tester. Гэтэл тэгэл вэжлээ тий. Гоё н Con Knepl гэдэг нөгөө Шарлотын энэ жилийн ер нь 2 rookie үнэхээр гоё юм. Netflix шар Duke нөө. Тий. Тэгээ энэ донд эхний 6-ад явж штэ 6-ад явжсэн сая 7-ад явжсэн. Тийм. Тэгээ дорн бүсийн үснэгт нэг иймэрхүү л байна да. За ер нь дорн бүс дээр ер нь сүултээ ер нь ярих юм Гарсан юм гараагүй. Үсэлт гараагүй ба тий. Нэрээ сая чагсаалтар үсгтээ харъя. Дүлээ өргөжлүүлээд. За тийм өнөөдөр чинээс Кливленд асуудал нь тийм байгаа тий. За Нью-Йорк бол тэгэл Мичл гэмтгэр гэмтэн тэгэхээр хэцүү байгаа. хин гэмтгэр Мичл үү? Мичл Робинсон угаасаа тэгэл плей-оффын тэр тоглолтуудыг бүтэн байж гэж байхгүй шүү дээ. Байд юм болов уу? Байх. Мэдгүй улирал төвтөн тоглох боломжгүй л дээ ер нь. Яг улирлын нөгөө үед нь аваад очлоо гэхэд плей-оффын одоо плей-офф тоглолт нүдлэн бол тоглолцсон шүү дээ хүмүүс улиралд. Үгүй бас л орж гараад байхгүй шүү дээ. Хэцүү. Энэ нүсээ хүлээлтэнд хүрэхгүй байгаа нэг Орландо Мечиког нь одоогоор яг харахгүй. Чикаго Булс Орландо Мечиког ингээд байр солигдсон юм шиг л тийм байгаад байна. За тэгээ тэр доор энэ Desmond Bain-ийн үзүүл ял гэж байгаа юм. Ер нь нэг тийм Desmond Bain чинь нэг л яг Нөгөө тий. Тийм ээ. Зогсохгүй. Яг нөгөө холбогчийн асахгүй байна гингууд статистик үзүүлэлт байна. Desmond Bain талбай дээр авахаараа бага нэмэх асуу үзүүлэлт дээр аюул ашигтай байдлаар тэргүүлээд. Хамгаалт нь сайн байна. Тоглоогүй болчиход байгаа. Би энэ Саксыг л сүлдээ холбогч биш юм болов уу гэж. Холбогч бол биш. Сакс холбогч биш. Сакс чинь бас л яг хамгаалцдаг юм л дээ. Магадгүй жишээ анч Орландо Мечикт орох юм шүү. Саксын оронд. А байж болох. Бас нэрээ байж л. Тийм байж болох. Жинхэнэ утгаараа бөмбөгийг хуваарлаад нөгөө Франц Вагнер, Бэйн, Банкеро 3-та. Банкеро, Франц Вагнер хоёр тэгж хуваарлуулах уу? Гэхдээ ядаж пас өгөө гэж яхад. Гэхдээ одоо жишээ нь Бостонд манай Жрүү Холидыг холбогчоор авчиж байгаа юм байх гэж би ойлгосон чинь авиж хамгаалагч хийлгээд нөгөө хэд нь бөмбөг өгөхгүй өөрснөө барьж гүйлдээд тэгээд одоо харал та манай Жрүү Холидээ жинхэнэ холбогч хэрэгтэй газар ирсэн ямар аз жаргалтай тоглож байна. Үгүй тэгэхээр тэгээд авраг аваад холбогчоо хийгээд тэнд юу авраг өөрийнх нь оролцоогүйгээр авраг аваад айгуу сонир. Гүү шүү дээ. Петролтыг авах бол хэцүү шүү дээ. тийм шүү дээ. Гэхдээ яг урд цомны хамгаалагч хийлгэсэн шүү дээ яг. Амар. Яг чинь Дерек White тэр хоёр чинь сүулдэ нөө нэг өчлөж байгаа өндрүүдийг хамгаалж эхлэв шүү дээ. Турхаа өндрүүдийг. Яг холбогч хийлгээг байхгүй. Тэрнтэй адилхан гөрөөшгөнд явсан. Орландо ч яг холбогч хийлгэхгүй, холбогч авчраад тэрийг холбогчоо ашиглахгүй байж магадгүй багш. Магадгүй. Гол зүгээр асуудал нь холбогчтой биш зүгээр баг явж хин хоёртой ч болсон. Бөмбөг удаадаг хоёр. Тийм Банкеро, Вагнер хоёртой ч байж ирээд биш. Би өөр энэ жил бүтлгүүтвэл энэ хоёрын нэг нь явах талаар Браун Дэйтем хоёрыг хамт бүтэхгүй гэдэг яриа явуулсан шиг энэ хоёр дээр яг 3 4 номерын хоёр байгаа байхгүй. Та өндөр нурууч шийдлэх байрлалж шийдлэх бас удаачтай л. Эсвэл магадгүй Вагнер арай өөр төвшөнд очих хэрэгтэй. Банкеро бол одоо дамжуулдаг ч юм уу тийм бол болно гэж бодохгүй байна. Вагнер илүү холбогддог ч юм уу да яа гэж. Энэ асуудал байна. Уг нь бол бүрэлдэхүүний наруу сайхан байна. Ингээд нөгөө Вагнер чинь тийм өөрөө бөмбөг барьж ээж оноо авдаг хүн байгаа даа байхгүй. Хүнээс бөмбөг аваад гүйж очиж оноо авдаг хүн биш уу? Тэгэхээр арай Банкерогийн хажууд нөгөө catch and shooter хэрэгтэй байгаа. Ер нь клей шиг хүн хэрэгтэй байгаа. Задлаад Тэрийг уг нь бэй гэж хамгаалтыг ингээд бүтэн сорчд юм байлаа шүү дээ Банкероч. Гэхдээ тэрсэн дээр KCP ч юм уу ингээд туршиж үзсэн шүү дээ. KCP ч шийд. KCP ч Орландо нэрж аргаасан шүү дээ. Тэгээ дээгүр шийдээ. KCP чинь өмнөх баг нь гоё харагдсан байхгүй. Байгаагаас нь. Яг хөө Лекерст авраг авчичаад хоёрын авраг авчиж байгаа л. Аль алинд нь нөлөө нь төө шүү дээ. Байсан байлиг байна. За дорн бүс нэг иймэрхүү байна. Тэгээд Chicago Bulls амртаач тэргүүлэхээ бол болоод унаад эхэлсэн байна те. Бодит байдалтаа нүр тулаад эхэлсэн байна. Орландо Мэжик бол яванда плей-оффын байрлал орчих болов уу гэж бодож чинь. Тэгээд энэ жилээс эхлээд гарч байгаа шинэ болон за өнөөдөр бол Баясан ах маань биднэрт плейбук гэдэг болон дээрээ нэг хөлбөрийг танилцуулнаа. Тактик гэж бид тактик. Энэ болон үзсэн аа гэж. Би нэг харсаа. Энэ нөгөө юутай нөгөө ялдах нөгөө Вүүгийн юу лээ? Энэ сая 7 хоногт Атланта Хокс хийсэн нэг хөлбөр байгаа. Энийг Атланта Хокс өнгөрсөн жил ч бас хийдсэн. Ер нь бол нэг үе харагдаад байгаа хөлбөр нь. Тэгээ энэ дээр нэг жоохон бүүстингийн банк зэрэг жижиг зүйлсүүд гарсан. За олбогч нь орж ирээд төвийн дөрөгчтэй бод
Нааша тэр болонд байгаа тогсчээ заслаа байна. Энийг одоо NBA-аас дэлхийн мөнгөнд zoom action гэж нэрлэдэг. Яг одоо тэр зарж ирээд hand off дээрээс тэгээ нөхөн шууд дайрж байгаа. Тэгээ цаашаа гарах уу? Цаашаа гарахууд Dyson Daniels тэр Luka өгчөө засаж байгаа нуруунд дэр. Тийм ээ. Энийг hammer action гэж нэрлэдэг. Hammer action. Ингээд zoom action-аас hammer action болж байгаа. Hammer action гэдэг нь weak side буюу бөмбөггүй талын болонд одоо шидэгчтэй зөрөөс үлдэх hammer action. Энийг NBA-д George Karl салжуулагч 2000 оны их үед хийсэн энэ Darren Ham байна шүү дээ. Салжуулагч. Одоо Lakers X одоогийн Milwaukee Bucks-ийн lead assistant. Darren Ham гэдгийг Hammer болгосон. Энэ юу гэхээр Ham болохоор нэг гарахаараа талбайгаас нэлээд давуу хардаг нэг сул шидэгч рүү нэг inside out game ихтэй айгу сайн давуу тулж ижаад тэрийг анзаараад Ham доор зур шахсан байрал дөнгөд Ham нүрийн шуурын нэг эргэж байгаа юм шиг болоод завждөө болон руу ингээд чулуутчихдаг. Тэгээ тэр болонгаа шилдэг. Тэгээ тэр болон руу чигсэн сүүлдээ одоо яг энэ hammer action гэдгийг төгөлдөржүүлсэн хүн бол Greg Popovich. Manu Ginobili нэг эсвэл Tony Parker нүрийн шуурыг гүйжчихэд Ginobili баг ингээд нүрийн шуурыг гарч байгаа юм шиг үсрийг гарч. Тэгээ болон руугаа дамжуулчихдаг. Тэнгүүд яг тэр болон дандаа юм бөмбөггүйцлээ явж байна. Наадган дээрсэн зөвөр нэг хөгжилтэй гэх юм уу нэг түүх. Яг энэ hammer action-ыг George Karl зурж ирсэн байхгүй дээ нэрт тахтана. Тэгээд ингээ AI-тай 7 молон юм шүү. За ингээд Camby засаад тэр weak side руугаа нөө Melo өгүүлэхгүй Melo ч 2-3-аар ингээ хамгаалцдаг. Тэгээ ингээд weak side руу ингээд Melo өгөөд Melo-гийн наан сайн хин шиг нөгөө сайн хин заслаад Daniels шиг ингээд Kmart заслаан тавьж байгаа. Тим хөлбөр зурж исэн байхгүй. Гэсэн JR-с би 3-аа шидчих. Бөөн болоод ингээд зурсныхын дараа I just want to shoot some threes. Тэгээд энэ болон анартай рейслээ хийж байгаа. Тэгээд аль болох тухайн 7 хоногт болж байгаа тоглолтуудаас шууд хөлбөр сонгохыг харж байгаа, тоглолтоо үзэж байгаад хичээж юм тэгээд. Үзэж байна бас яг нэг хийцэн юм дээр баг зэрэг ажиллах юм байж л байгаа. Саях дээр слам масланы дүрс мөрстэй. Тийм хүн болох хаа. LeBron-ы подкаст шиг тий. Болондоо тэгтэг. Ямарчсан тэгээд илүү чанарчаад явах нь угсаа ойлгомжтой баха. Ингээд нэвтрүүлгийн маань 2 дугаар хэсгийн түрээд өндөрлөж байна. За эргэж ирээд 2 дугаар хэсгээр 3 дугаар хэсгээр болохоор бид аваргуудын талаар яриагаа ер нь эхлэх юм байна. Нэвтрүүлгийн Platinum Event төлөвч, Саксан мөнгөний спортыг дэмжигч Coca-Cola. Нэвтрүүлгийн Platinum Event төлөвч, Ultra Cool, Ultra Smooth, Singur Ultra. Singur Ultra. Ultra Smooth, Ultra Cool. Нэвтрүүлгийн Platinum Event төлөвч, Future of Lifestyle, Toki. Гинтийн зүйл тохиолдсон уу? Токи шопоор зурагтай шинжил. Singur Ultra.
Ultra smooth, ultra cool. Singur Ultra. Ultra smooth, ultra cool. Нэвтрүүлгийн Platinum Event төгч Future of Lifestyle Toki. Гинтийн зүйл тохиолдсон уу? Токи шопоор зурагтаа шинжил. Singur Ultra. Ultra smooth, ultra cool. Хамт үзэгчдээ баярлалаа. За нэвтрүүлэг маань үргэлжлэн хүрч байгаа. Эхний 2 хэсгээрээ бид MVP-ийн өрсөлдөөнд өрсөлдөж байгаа юм шилдүүдийн талаар ярьлаа. 2 дугаар хэсгээрээ дорн бүсийн талаар ярьсан бол 3 дугаар хэсгээр ер нь хөвчлэн өрн бүсийн талаар яриа. Тэр тусмаа аваргуудын тоглолтын тоомоор нэг хэсгээ эхлүүлье. За OKC Memphis Grizzlies багууд хоорондоо тоглосон. За Memphis-ийг мэдээж энэ хүрээний асуудал яригдсаар байгаа. Гэхдээ тоглолтууд ямар ч тач оролцсоор байна. Cedric Coward гэж залуутай байгаа тий. Гой тоглогч байл шүү дээ. Чи ихний 3 үе үдсэн үдсэн баг. Илүү дахиадсэн шүү дээ. Эсвэргээр аваргуудад бол ямар нэгэн шаардлагатай ч юм уу тийм алга тийм ээ. Аваргууд Steel hungry байж штэ. Ер нь бол өөрсөндөө бид нар ер нь dynasty юм байна гэдгийг итгүүлсэн юм шүү тий. Нэг аюултай юм одоо ингээд гимтэлтэй байгаа гэдэг ордонд тоглож байгаа юм залуусын нэр итгэлийн ямар амарсан. AJ Mitchell энэ Wallace энэ зүр яг үндэ эдгээр бос өөр багтчод нэг амар тоглохгүй тоглож шүү дээ. Бас энэ характерыг нар цуглуулж гинөө. багийн Тийм тал байгаа. Багийн скаутинг сайн ажиллаж байгаа юм шинж. Одоо Кэсин Волсыг бол Дэвис Бертансыг авч жагаад дээрээс нь 1-р тойргийн 1-2 өгж жагаад авсан шүү дээ. Далс яг урдуураа сонгох гээд байсан чинь. Тэрүүгээр нь Далс PG Вашингтоныг авчирсан юм л да. Тэгээ чи ер нь нөгөө багийн ирээдүйг тодорхойлж байгаа арын албаны хүмүүс бол бүр айхтар сайн ажиллаж шүү дээ тий. Одоо хэдэн драфт ирэх байгаа лээ. Sam Presti ер нь тэгээд нөгөө хөрсөн болгоно алт болно гэдэг шиг байсаар л ирлээ. Яг нэг азтай юм, Sam Presti азтай юм. Нэг нь дундсан. Тэгээд зах зээл нь тийм том биш. Нөө нэг юм өдөртлөгийн нөө нэг дарамжхал багтай шууд дамжлт гаргад хүлээд байхгүй. Урт хугацааны планыг хүлээмжшүүлсэн багтай байсан Аз болчихлоо. Яг нөө нэг Moneyball гэдэг кино шүү дээ, бейсбол драфт хийдэг. Драфтын нэг сонгоогүйчлэн гэсэн зүгээр багийнхантайгаа харилцдаг тий. Хөвөний характер жоохон муутай тим тоглолцлоо таарч чадвартай зэн. Тэнгүүт багийнхантайгаа хамгийн сайн харилцдаг хинээж авахгүй гэж бодсон зүгээр хамаалтны хүн нэг драфтер сонгодог шиг NBA скаутууд бас яг тэгж ажилладаг байгаа. Тэгээ багтаа байгаа нөгөө нэг супер одынхоо зан характертай таарах уугүй юу гэж бас харах бах тий. Одоо энэ хоёр ч одоо багийг авч яваа шүү дээ гэдэг ингээд бодлоход тий. Тэгээ ер нь тэгээ багийн лидер нь ч гэсэн ойлгомжтой. Багийн лидерийнх нь одоо Шейн талаар бол бид нар бас мэдж байгаа шүү дээ. Яриа өгч байгаа, ингэж байгаа, тэгж байгаа, бие авч явж байгаа гэл бүх юм нэм үлгэрч учраас бусад багийнхандаа ч гэсэн хүлээмжшүүлдэг ч гэсэн амар байна л да. Яг л багаа удирдах авч явж чадж байгаа. Клиперсийн удирдлагууд ер нь одоо харамсдаг болов? Харамсдаг л байлгүй. Шейг одоо ингээд шейг Тэр муу солилцоо биш шүү дээ. Тий. Тухайн үедээ бол үгүй л дээ. Тэр чинь зөвхөн одоо ингээ харахаар PG тэгэл баахан драфтын ирэх тэр нь л жийлэм хэм юм болсон өндөр болохоос те J-Dub болоод Shake сайн байгаагүй. Тэр дам PG-тэй ш. Давхар Kawhi-г авчирж байгаа байхгүй юу? Эргээ харах.
Фижи ирснээр Лукагийн соёл дахиад хэлж байна. Энэ бол ингээд яг гигант цагаан өдөр Луврын музейсээ дээрэмдсэн шиг Лувр байхгүй юу? Тийм. Саяных бол яг харамсдаг байж болно тий. Зүгээр асуултанд хариулах. Гэхдээ тухайн үед бол түүхэнд үлдэхдээ Кавай гэдэг нэг үл үзэгдэгч тэр нэр нь байхгүйгээр муу харагдаад байгаа. Яг тухайн зөөр богино хугацаанд амжилт гаргая гэдэг л зөв. Түрүүний яг ярьдаг одоо OKC болохоор урт хугацааны планы дагсаар байгаа л хүлээцтэй байсны хүрээнд амжилт. Тийм ш. Яг шийг ийм тоглож болчихно гэдэг бодол зүгээр Clippers ч юм уу байгуулах л та. Тэгээд баг Тременийг илүү тоглож болно гэж бодсон. Арга л тэгсэн. Тэгээд Хойд Америкийн Terrence Mann үү? Дөрвөн лигийг ингээд бүх багуудыг харах юм бол OKC шиг ийм нөхцөл байдалд байгаа баг байхгүй шүү дээ. Ирээдүйн байна. Бүх юм нь бүрдсэн. За тэгэл яаж ч одоо нэг ч явж байгаа багийн үзүүлэлт л шүү дээ. Pace нэр нь хаан тийм үү? Гэхдээ энэ чинь бүр ийм өнгөрөө байна гэсэн үг үү? Энд чинь өөрсдийнхөө тоглуулад байна гэсэн үг байна шүү дээ. Аминлээ тий. Сайн хамгаалчаад бөмбөгөө зааж орж ирэхдээ өөрсдөө зааж удаан орж ирчээл. За нэг байрлал. Яг нөгөөдөл нь буцаад ороод хэр ингэхгүй л дээ. Энэ бол төр зүрийн юм байна гэж бодчих. Пейсер харин 24. Өнгөрсөн жил чингээл 1-2 тавьсан баг. Тэгсэн. Инженератай 1-2 дээр дор оролцол. Тэр Пейс удаан байгаа нэр арахгүй мэн. Яг нэг 2000-ад оны Сан Антониог санагдуулсан байхгүй нэг. Эхний 3 үе ойрхон яваад нөгөө багта бид нар ч бас ийм хэмжээнд байгаа юм байна гэж итгүүлээд дөрөв шай. Ингээд 0 орж гараад ингээд 10 минут дутуу хонгод 15 хоног зөөрөд болцтой. Эхний 2 минут. Яг тэгээд лээ. J-Dub ч өөрөө бас энэ нэмдэг хүн л дээ. Самбат хүмүүгээд маш хурдан тоглолцоо гэж үзсэн. Ингээд J-Dub байхгүй өнгөрсөн жилийн хамгаалтын багт нэрлэгдсэн гол урд чугамны ингээ хамгаалагч нь байхгүй байхад энэ багийн хамгаалт дөрвөн байрлалын хамгаалт хүн нэг байхгүй байхад нэгт. Тэгэхээр л энэ багийн хамгаалт одоо энэ багт хамгаалдаггүй тоглогч гэж алга хамгаалтын соёл нь нэгэн суусан байна. Тэгэхээр OKC зүрийн жил аварга хамгаалалттай бид нар ярьж ирсэн зүгээр амарчин нөхөр ах хоёр энэ дээр үгж байна. OKC аварга хамгаалж чадна гэж бодож байна. Одоогийн байдлаар одоо нэр дэвшигчний хамгийн тэргүүнд л явж шүү дээ. Тэр шүү дээ favorite нь байна. MVP чи шилдэг нь. Тэгэл одоо эднийхээс чинь одоо аваргын цомыг нь булаачаар юу гэвэл одоо өрнөдөд одоо Денвер гэж яригдах бах те. Энэ Lakers гэж бас хэлэхгүй бол. Энэ NBA тогт ордог соёлоо мартчих. Гэхдээ өнөөдөр дурдгдсан үү. Тийм Lakers гэхдээ үнэхээр бас бодиттой байгаа. Lakers сайн байлээ. Ягаад гэхээр энэ хоёр цагаан залуу нь улиралд ерөнхийдөө бага аваачаа плей-оффт оруулчихаар хэмжээний хоёр хүн баггүй юу. Өмнө нь хажуудаа ийм Остер Ривскүүгээр ч аваачаад оруулцдаг байсан Лука чинь. Плей-офф дээр нөгөө хар нөгөө плей-офф багаа бол оруулаад сурцсан баггүй юу. Тэнгүүд плей-оффт орсон чинь нөгөө нэг хүн байгаа шүү дээ. Тэр хүн хүрээд ирнэ шүү дээ. Тэгэхээр бас эвгүй байхгүй. Тэгэхээр сайжирна. Тэр хүн чинь төгсгөлийгээ сурцсан баггүй юу. Зарим хүмүүс болохоор нөгөө Леброныг хэрэггүй байна. Одоо юу гай болно гэдэг шүү дээ. Яг улирал хэрэггүй байж болно. Яг тэр нэг сүүлийн хэдэн тоглолтод бол тэр хүн зайлшгүй хэрэгтэй. Тэр улиралд айгуу сайн авч явчаад яг тэр нэг моментн дээр дихгүй байгаа хүн шүү дээ Лука ч угаасаа. Хоёр бол Lakers Denver хоёр л хамгийн ойр хүрсэлтэн бус нь бол угаас хүрсэлтэж чадахгүй. Зөв таны. Одоо тоглолтын дараах дүгнэлт. Тийм Houston Minnesota хоёрыг одоо шууд үүсгэх нь хаашаа чинь тэгтэл одоо East-д бол байхгүй. Гэтэ хоёулаа холбогчгүй баг юм аа. Houston Minnesota хоёр. Clippers бол хитрхи өгшин баг юм. За бодсон байхгүй байна. Тэнэр л байгаа. OKC хинж барахгүй. Тэгж л аваргаар нь хамгаалчихсан. Одоо ингээд тий All-Star хэмжээний номер 2 байна. 100-аг нохоо байна. Хамгаалалт байна. Соёл байна. Сэлгээ байна. Дасгалжуулалт байна. Нас байна. Хинч тахгүй санхүүгийн хувьд санхүүгийн situation гоё байна. Тэгээд холбогч нь дэлхийн шилдэг 3 тоглогчийн нэг байна. Үнэ. За OKC хинж барахгүй байна. Тийм ээ тийм бас яг одоо чинь яг одоо ингэ тоглож байгаа ч гэсэн яг тэр плей-офф дээр одоо энэ Лукагаас намжуулт аваад хийгээд байгаа залуучууд чинь бас яг ийм байх уу гэвэл тэр чинь нэгээр гараад талбайн давуу талаа аваад эхний 2 раундаа 4-0 дэж амраа заваарна. Тэгээ эн чинь залуу баг тэгсэн ирний нөгөө талаараа одоо туршлагатай. Аль хэдийн авраг авсан. Бүх тоглогч нар туршлагатай авраг авсан өөрсөндөө ихтэй. Тэгэхээр тэгээ дээрэс нь ийм хинч залхуу биш байна. Тэгэхээр миний бодлоор эдгээр өөрсдөө зүгээр dynasty гэдгийг ойлгоцсон юм шиг байна. Тэгээ гоё фан байна. Тэ. 3-peat хийчих үү дээ. 3-peat баг 3-peat баг болно. Яг тэр үеийн Warriors-ыг санагдуулсан л шүү дээ. Багийн уур амьсгал. Warriors ч бас гоё уур амьсгалтай үнэхээр зогсоогдчихгүй баг болчихсон шүү дээ. 15-аас 18 он. Одоо өстой энэ Wemby Membil unicorn гэж онцгойрж ойр хэдэн жилдээ ярьж байгаа шүү. Тэртээ тэргүү
OKC бол энэ жил авраг авахгүй маа гэхэд нэг хэрэгчэл авч контент гэж байна. Тэр нөгөө байгаа нөхцөл байдал нь ингээ гайхалтай супер байгаа тийм. 3-peat хийснэ MJ шиг болж молоод. Цаа чинь ер нь бол Бага штэ. MJ ингээд харцсан байгаа юм байна л штэ. Тэ? Майкл Жордан гэдэг хүн шиг би яг ингэнэгээд өөрөө зогцсон байгаа юм байна штэ чи өөрөө. Тийм штэ. Энд чинь унтлагын хуурын Жорданы зургийг тавьсан хараа сууж байгаа. Оклахома хотод өөр спортын баг байхгүй. Тэгээ оолын Бүх багаараа хотоороо тий. Тэгээ ингээ шэйн зураг ингээд бурхны зургийн хажууд ингээ байж байгаа шүү дээ. Хадаг мадагтайгаа. Хаадаг. Тэгээ авраг авцнараа одоо өмнө яригдчихсэн багийнхаа түүхэнд яригдчихсэн одоо нөгөө гурван чинь LED-ийн давцаа LED-ийн дээр нь гарцсан байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ үнд бол угаасаа цаашаа харж байгаа айгүй олон юм байгаа л гэж би бодоод шүү дээ. Ер нь бол яг Жордангийн анхны авраг авснаас нь адилхан шүү дээ. Шэйн авраг авдагс чинь. Тийм баг. Шэй 26, Жордан ч бараг 27 санагдаад. Тэгээ зүгээр дөрөвт дугаар шүү дээ NBA Talk-ийн. Нэг таамаг хэлчих боломж олцсон дээр нь OKC энэ жил 70 очих واخ. 70 12 хамгийн багт. За. Амар тамаг. Одоо ч 11 үү? Үгүй нөтөн 67 байсан. 11 шүү дээ. Одоо 11 шүү дээ. 11. Би зүгээр яг яаж хожигдохыг нь мэдэхгүй байна. Зүгээр өдөр тутамдаа. Шэйг амрааж болно шүү дээ. Тэгэхээр плей-оффын баг байгаа байхгүй. Тэгээ гол нь шэйн өөрөө ямар ч амрах хүсэл алга. Тэгээ J-Dub нь удахгүй орж ирэх гэж байгаа гэдэг тийм. Тэгээ өөрөө айгу тийм өөрийгөө би ядрахгүй тоглоод байна. Бас. Тэ? Тийм илүүл болцсон юм байлээ л дээ. Байрлал дээрээ үнэхээр. Эсрэг багийнх нь удаашрч харагдаад байна тэнд. Топ ч үлээ ганц зүгээр ганц хоёр хон сөрөг юмнууд байгаа. Топ ш тий. Топ чинь гэхдээ удахгүй орж ирэх юм байна шүү дээ. Тэр хагалгаа нь аль зам болсон юм байна шүү дээ. Тийм үү. Нэг юуг тоглож болж юм уу? Хамаагүй юу? Прессэн дээр бол тоглосон. Топич нь бол нуруулаг бас IQ өндөртэй тоглож бэлтгэдэг байгаа. Хин гэж вэ? Нинэ хэн билээ худлаач юу? Топчтай адилхан асуудалтай байна. Тэр хасаас хойш тийм шүү дээ. 10 жил тоглосон гэсэн. Тэгсэн. Хин гэлээ. Нинэ тэгсэн. Нинэ. Дэнври их үстэй. Нэг шаарггүй. Тэ? 10 Кансер болоод тэгээд Тэгээ топчтой ч бас хүлээлт хийлээ өндөр. Айгуу их тохиолддог юу л да. Яг гэдэм юм. Согож мөхөөлө бөмбөг согож мөхөөлөд тэр чинь нөгөө нэг гэмтэл үсээд өрөвсөл үсээд тэр нь цаашаага хавдар болоод идэг. За одоо тэгвэл үргэлжлүүлээд хэдүүлээ Америкийн залуучуудыг ганц тахалж байгаа тоглогч нь Антони Эдвардс байгаа. Бусад залуучууд нь жоохон мяа байгаа те. За өлөө те. За Америкийг тахлагч юм уу те. Залуучуудыг одоо энэ нэг Шэй Мэй, Лука Мукагийн үеэс одоо тэр нэг харин тэр чинь одоо Тейтумыг үгүйсэв. Тейтум байгаа. LeBron, Steph, KD, Harden, Kawhi гэж дуусчихж байгаа юм. KD чи сайн нэг хин нэрээ санчлаа шүү. Жамаранд Антони Дэвис хоёр нийлжүүл яах вэ гэдэг нэгээр сошиалар явцсан. Тэгсэн чинь KD баг комент хийцээлээ. Baby mama clock хоёр л асуудал байна. Яа. KD өглөөнийхөө кофег уусан юм те. Идэж ууж дээ. Ачаа өглөөний кофе тэр хоёр нь одоо рутин гэдэг. Энэ эдрий хэрүүлдэхтэй юу байгаа байхгүй. Ингээд ямар ч агуулга байхгүй. Антони Эдвардс KD руу чи юу лээ одоо хүртэл сингл мингл юу ч үлээ гэж өөдөөс нь зүгээр baby mama ярьж бариад те. Баяа. Тэгээд саяны тэр 5 MVP гадны улсын MVP дээр нэг Америк тоглогч оруулж ирэх бол одоо хамгийн дээгүүр орж ирэх хүн л юм шүү дээ. Уг нь Тейтум л да. Тийм Тейтум нөгөө энэ жил өнжиж байгаа юм чинь тахлагч. Одоогийн байдлаар тахлаад байна. 2028 оны Олимпийн Америкийн нэгдсэн улсын шгшээ багийн тахлагч. Тэ бас ант тэргүүтэл хүмүүс явах байлгүй дээ. Тейтум ант тэргүүтэй. Shit homegrown. Цагаан арстай юм ах хэрэгтэй шүү дээ. Банкеро Cooper flag гэл. Cooper flag. Тэнгүүт яг одоо жишээ нэг Тейтумыг гимтсэн чинь бас нэрээ яг л одоо Джейлен Браун чинь багийнхныгаа чирээд явдаг хүн биш. Өөрөө ганцаараа гараа гүйцдэг юм биш. Яг оноо. Зүгээр нөгөө муу ахт оноор тэргүүлэл өгж идэг тоглогч учраас. Тийм. Яг нөгөө манлайлагч биш. Брэдли Билл гэдэг. 30 оноо дундчлал яваа өстэй тий. Энэ Сакраменто гиснээс Сакраменто одоо нөгөө PF-тэй болмоор байна. Үгүй зү blow up-ыг хавгаа тэр ер нь аль дээр задармаар байна гэж. Задармаар байна. Гэхдээ энэ юу ч бодож сууж байгаа юм. Энэ Сакраменто ийм байгаад байгаа байхгүй юу? Дерозныг одоо энэ нуруу намтай SF дээр байлгах болоо. 3-аас шиддэггүй хүнийг. Болоод
энэ дээр яг жинхэнэ SF авчираад тэгээ PF жинхэнэ самбарт одоо Сабонисыг хажуугаар нь тусалдаг, хаашдаг тийм нуруутай PF-тэй болмоор шүү. Тэгэхгүй бол яг хэн болоод SC дээр байж болно шүү дээ. Лавин бол шийдэх үедээ шийдчихэл тэгээ сайн ч шийддэг те. Тэгээд яах. Тэгвэл харин дээшээ явах гэж шүү дээ. Хаашаа. Гэхдээ дээшээ гэж хаашаа. Плейн. Эхний 6 багийн дунд орохгүй. Ер нь яг тэгжээж бас нэг жоохон бодит амьсгал. Бас яригдах гад ингэж яригдах бах. Тэр одоо энэ чинь зөвхөн уучлаарай PF биш бас холбогчгүй байгаа шүү дээ мөрч. Тий, үгүй яг уу. Тийм болцсон байхад одоо Шрёдер холбоод байхад болох уу? Болох уу заа. Ядаж нэг PF-тэй яг албан ёсны PF-ийн үнэмлэхтэй одоо нэг том тэрэг байх зөвшөөрөлтөө гэдэг шиг тий. Дааврын маркны нэг гэдэг шиг. Оо яг тийм PF-ийн үнэмлэхтэй хүн аммаар байна. Тэгсэн байхад яг уу Шрёдер чахаа яг үнэмлэхгүй мэлэн шүү дээ. PF дээр. Тий. PF дээр үнэмлэхгүй. Шрёдер ч бол яг холбогчийн үнэмлэхтэй хүн байхгүй. Тийм ээ тийм. Тэрсээ Америкт номер дээр тоглосон тийм. Шрёдрийг чахаад гэхдээ Америкт байхгүй. Олон улсад байдаг. Америкт барьж болохгүй. Шрёдер бол яг үндсэн ажлаа бол хийлээ. Даг шиг байна тийм. Даг шиг маркет үндсэн ажлаа хийж. Америкт хүчингүү гэж. Америкт хүчингүү. Олон улсад Интернэшнл олон улсын үнэлгээр яваад байгаа юм тийм Шрёдер. Зөвхөн Германы л хүчин юм шүү тийм. Итгэвч Германдаа л итгэвтэй тийм. Гэтэ ер нь бол Дерозен болоод нуруутай SF авчираад яг тэр Сабонис тусалдаг PF авчирмаа. би бол зүгээр нэрнгээс save Sabonis гэмээр. харин яг үнэ тий. Тэгвэл ингээд ихнээс нь их хэрэгтэй энэ өөгч биш, булчирхаач биш. Тэгэл нөгөө ойлгомжгүй харилцаанд байдаг хоёр шиг яах ч байгаа. Тий. Гэхдээ одоо энэ дунд ингээ харахаар Сабонис, Лавин хоёр яг хийх юм хийгээд байгаа байхгүй. Сабонис самраасаа бөмбөгөө аваад байгаа. Лавин яг сул гарсан үедээ шидэд хийгээд байгаа байхгүй. Бусад ажил нь байхгүй. За тэгээ Шрёдер байж болж байна. Шрёдер бол яг ингээ сул хөндөө өгч. Ирэх жилийн драфтаар чинь амар амтаа орж ирэх гэж л шүү. Бүр ойр тус байгаагүй. Тийм Одоо айгүй жил болгол тэгдэг болчихлоо л доо. Тийшээ мишээ гэж зүтгэх. Юу хийж байгаа энэ Сакраменто? Вивек одоо юу одоо зурж идэв юм бэ? Гэхдээ гол шээ Сакраментогийн асуудал тэр сайн дурддаг нэр чинь шүү дээ. Вивек гэдэг. Асуудал бүх багийнхаа бүх асуудалд Оролцдог. Өөрийнхөө шийддэг тийм. өөрийнхөө шийддэг. GM-үүдээ дандаа энэ ерөнхий менежерүүд нь сүүлийн жил тогтоогүй. Тэ? Дандаа одоо Скот Перри лөө хөрөө шүү дээ. Сая хавар авсан шүү дээ. Плей-офф. Яа, плей-оффт явж ирсэн чинь GM-ээс солио гэдэг мэдээ гарсан. Портланд одоо Жрүү Холидэй ирсэн чинь Жрүү Холидэй аз жаргалтай байна. Портландын залуучууд ч гэсэн аз жаргалтай байгаа байхгүй. Тэгээ нэг амжилтын ус нэг бодтой ярьж болохоор тий. Хамгаалах гэдэг. Цагтаа Жрүү Холидэй юм багхгүй юу? Жрүү Холидэй чи хүндэт самбар дээр байсан хүн шүү. Портланд нөгөө тасгалжуулагч нь өөрийнхөө эсрэг бет хийгээ болчихгоо лаг болсон байгаа байхгүй. Тэгээс тэгээд өөрийнхөө эсрэг бет хийхгүй бол ийм л биш болж л биш тий. Тэр нөгөө Хятад руки Ян хаан болов уу? Ян хаан. Ян хаан. Би нэрийн тэгжил бодоод байсан. Тэр байгаа шүү дээ. Хэн гинэ байгаа. Ян хаан гэдэг нэр байсан шүү дээ. Ян хаан сайн гэдэг. Моо. Энэ Кикстер бол асуудал тийм байгаа. Дархлагчийн талаар ярих юм ярихгүй юу? Дархлагч өөр жинхэнэ дархлагч байсан хүний талаар яриа. Яг л Яа. Гэхдээ энэ хүн нэрээ чааваас одоо ингэж л тоглож чинь дөө. Чаавас гэдэг. Баггүй явж илаа шүү дээ. Тий. Айгу тийм дажгүй үзүүлэлттэй байгаа дагааз. 3-45% таа шүү. Амар байна амар. Тий. Гэхдээ баг нь бол нөгөө сая Амарчингийн хэлдгээр нэг юм уучраа болохгүй зориггүй болсон баг байгаа байхгүй. Вашингтон байгаа даа. Энэ хүний чинь бол нөгөө яг Лекерст хурж ирээд болохгүй байсан шүү дээ. Лекерсийн нөгөө амар дээшээ бодож исэн амжилтыг шууд нураасан шүү дээ. Тэгээд ажилгүй болонгууд нь арайчгүй байлгүй дээ. Вестбрук шүү дээ. Бас нэг юм байгаа бахаа гэж бодоод клипс авсан шүү дээ. Тэгсэн чинь биш байсан. Үгүй бахаа. Наач Вестбрук шүү дээ. Арайч бүр байхгүй болчихог бахаа гэд Дэнүр авсан. Тийм үстэй. Тэгсэн чинь бас бодлоо. Яг дээшээ гэсэн багт бол болохгүй хамаа. Миний л бодлоо. Яг бүгдээ ажилгүй болсон өмнө хүн юм. Тэгээ одоо тэгээд яах вэ? Би нөгөө Чак хэлсэн байсан шүү дээ. Нөгөө Леброныг яахыг хүнд юм үзэх одоо хүнд хүчгүй яахыг хармааргүй байна. Тэгэн зодог тайлцсан. Яг тэр логик би Westbrook-ийг Clay-ийг зодог тайлчаасаа гэж боддог нь агуугаараа дуусаасаа тий. Одоо миний ингээд дурсамжийн Shaq гэх юм Boston Phoenix-ийн Shaq орж ирээд байдаг байхгүй. Чин Lakers-ийн Shaq ямар агуу байлаа. Тэг ингээд лагаараа л дуусла та. Тэр чинь хийж чаддаг хүмүүс нь агуу байд юм шүү.
Харин хийж чаддаг баг Bill Russell-аас өөрөн байхгүй. Wade вэ штэ. Wade ч сүү Cleveland очиж. Давны амар ч очсон штэ. Тийм Wade Одоо 98 он Jordan цодод тайлсан бол болоо. Тэгсэн бол одоо LeBron гэдэг яриа байхгүй. Jordan Wizards очсонд буруу байхгүй. LeBron руу халтарч ороход Тийм шүү дээ. LeBron одоо яг зодог тайлах цаг нь Legacy-нд амар чухал хизээвэ. Харин тэгээ LeBron мэдчээ тоглохгүй л штэ. Тоглохгүй л байгаа. Тэр одоо шилдгээрээ зодог тайлдаг бол яг ухаан байгаа байхгүй. Би бол тэгж харж байгаа. Одоо Russell Westbrook-ийн 100 жишээ нь Евролиг руу явлаа гэдэг яриа гарсан шүү дээ. Hapoel Tel Avivтэй 150 сая. Евролигийн нэг үлрэл хамгийн өндөр цалин авч чадвал сая өнгөрсөн жил Hornets гүйдсэн мичч шүү дээ. Тэр чинь 5.6 сая евро байхгүй юу? Тэр чинь Westbrook чинь 3 жилийн 150 сая евро гэдэг. Шууд 50 сая гэдэг цалин гарч ярьсан шүү дээ. Tel Aviv дээр. Hapoel Tel Aviv. Одоо тэгээд Team Duncan Bank-ыг харахаар чинь амар зодог тайлсан байна. Үгүй харин тийм. Тэр чинь харин амар өвдөө тайлсан. Тэр чинь хожигдоод тэгэл тайллаа майллаач байхгүй байж байгаа. Тийм нэрээ. Kobe-гийн мөнгө нь юу вэ гэхээр за Kobe бурхан болсон нэг. За тэрнээс өмнө карьер нуунж явж байгаа сүүлийн тоглолт амар ийц тийм шүү дээ. Сүүлийн тоглолтод 60-аад авчихсан. Тэнгүүд тэрийг ярьж байгаа. Тэрээс яг өмнөх тэр унсан жилүүдийг хүмүүс яар сандаггүй байна. Vince Carter-ийн сүүлийн тоглолт сүүлийнхээгээ мдээгүй ковид болоод тэгээд тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ гарахаа сэлгэн сууж. Тийм Vince Carter тэгэхэд Vinsanity гарна бид хаа байсан тэр энэ тэнд очиод тоглоол. Тэгээд тэр 43 нас хүртэл тоглолцсон байна. Vince Carter ч. Тэгсэн. Одоо Westbrook бол тэ яах юм бэ энэ хүн triple double-аар тэргүүлж ийн MVP авах ёсгүй байсан шүү дээ. Авсан шүү дээ. Ёсгүй гэдэг нь тэр жилдээ биш шүү. Ер нь анх гарч ирэхэд энэ хүн тийм ийм өндөр түвшин тоглох ёсгүй байсан шүү дээ. Ингээд агуу тоглол амар том фан бейс байна. Дэлхийд акна байна. Ингээд баг хисээд яваад хахаар өмнөөс нь жоо харамсаад байгаа байхгүй. Сагсан мөнгө тэсэргээр маш дуртай хайртай хүн бас хэцүү салж хагцсан. Харин тийм л байна л да. Тэр шившээ тэр яг мэдээж одоо мөнгө бол хамаагүй олон жил хийдсэн ажлаа хэцүү байгаа. Амьдралын дараагийн шат руугаа орох бэлтгэлээ хийгээгүй л гэсэн үг байхгүй юу? Эсвэл өөрийгөө би бол энэ хэмжээнд байгаа гэж үзээд байна. Бүгднгээр болт юм байна. Бүгд тэгж л үзэн л дээ. Одоо чинь би Френчлигт алнаа л гэж бодчихлоо. Яг үүнд би эзэж алахгүй байхгүй. Яг тийм л байна. Тэгээ яг амьдралынхаа одоо шинэ бараг 70-80% те бэлтгэл хийгээл зааланд очиод тоглоод ингээ өнгөрөөсөн хүн чинь тэрнээсээ салж хагацх нь бас аягүй хэцүү байгаа юм л да. Тэгээ 50 амьдралаар амьдрах юм уу те. Тиймдээ ч одоо бүх сагсчид эргээл сагстайгаа холбоотой ажлууд хийж байгаа. Эсвэл яг тийч бол чатууд нэг маниак байдаг те. Одоо данк мак нэг хэсэг. Данк бол маниак те. Йокич гэсэн ер нь бол тэгээд саллах. Йокич ч бол биш юм шиг байгаа шүү дээ. Тэр бусдаа харьцуулахад бол өөр юм шүү. Энэ чинь part time ажил. Харин те. Тэгээд одоо тэр Kobe дээр уг нь тухайн үедээ яригдчихсэн. Яг ингээд Jordan-д жишээ нь ядаж гольф тоглоод сигар зуугаад илүү төдөө хобби байсан. Kobe бол хамаг амьдралаа сагсанд зориулсан яанда одоо юу хийндээ энэ хүн сакс тоглохгүй бол гэж хэлсэн шүү дээ. Гэтэл Оскар аваад бүр ингээд бизнесийн салбарыг хүртэл сандрахсан шүү дээ. Өөрөөр хэлбэл амар өрнөг оруулалт хийгээд тэгэл агуу би бол яг боддتي Kobe дээр байна, Michael Jackson ингээд агуу хүмүүс усна гэж явах тохиол. Тэгээ Kobe бол гэхдээ бараг хэрвээ одоо амин тахуу байсан бол бараг л коучийн замнал руу баг орж ирсэн шүү дээ. Охныхоо эмэгтэй баг тасгалжуулагч гэдэг ч юм уу тий. Тим юм руу орж байсан болоо л гэж бодож байна. За дараагийн манай энэ хард бас олон жил тоглох хаа. Би тэгж бодоод байгаа шүү дээ. Хардхан тоглоод явж. Хард тоглоол авах. Энэ үе зорилго нь өөр юм шүү юм уу? Тэ. Гэтэ яг уусаа ер нь Монголд ирж байгаа одоо зүгээр тэр хамгийн хараач хамгаалж Ионор тог импорт тогч нар шүү дээ. Зарим тамирчтай ярьж байгаа уусаа тамирчин болгоны үзэл бодол нь өөр маш сонирхолтой. Зарим зүгээр ингээд авраг аавн маавн гэж юу боддгоо ш тоглож байна. Өөр л ингээд яг амьдралаа энэ миний яг өдөртний ажил. Энэ үр дүн ямар байх нь хамаагүй би мөнгө олоод гэр бүлээ чих. Ажилдаа байх хэрэгтэй гэж боддог хүмүүс зөндөө байлаа. Манай нэг найз гоё юу гэдэг шүү дээ. Мө пени муухай шоучин яас гэж нэг орой 4 баар нь таарсан гэдэг. Өөрөө юу гэж хэлсэн дээ. Тэр шиг. Энэ тэгээд Бүүкер гэж залуу бол харин жинхэнэ авраг авахыг хүсэж байгаа маа. Уг нь. Үнэ. Тэгээ авахтаа энэ багтаа авах гэдэг үзээд шүү дээ тийм ээ. Тий. Явал явчихаар да. Үдийд. За зайлгээд. Багийн эдсэн Фениксийг харахаар
багийн эзэн зүгээр юм мөнгөөр флексдэг биш. Сагсанд дуртай авах хэрэгтэй. Сагсыг ойлгодог байх хэрэгтэй. Тэр нэг KD медийг авчирдаг, тэр Bill Mill-ийг авчирдаг нэг шинэ эзний синдром тусцсан байлаа шүү дээ. Мөнгөөр зодоод ингээд хурдан амжилт үзүүлдэг. Яг юугийн нөгөө юу санхүүгийн шийтийг нь харах юм бол амар муу шийдвэрүүд гаргаад байгаа байхгүй. Гэтэ яг энэ баг одоо ингээд нэг юм дундын одоо Сакраментог бодох юм бол дундын одоо SFPF-үүдтэй болчиход байгаа юм. Тэ? Самбарын тоглогчтой болчиход байгаа юм. Багийн лидертэй байгаа дээ. Багийн тэгээд Энэ багт ерөөсөө самбар сэлгээ гэдэг хоёр л асуудал байсан ирсэн ш сайн багтаач. Тэрийгэ шийдээгүй нэмээд биелийг авчирч буруутсан. Тэ уулцтай. Тий. Энэ хаусаа зараад ингээд юм хоёр уралдааны машин л авцсан бохгүй юу? Тий. Айлаар болол. Тий. 23 онд KD ирээд шанс байсан шүү дээ эднэр. би л харин буруу тий. Буруу шүү дээ. Би Ялч биш шүү Би дээ. одоо бүр хаанч буруу юм шүү. Одоо тийм болчих. Би л одоо мэдэгдээд ах шүү дээ. энэ жил Clippers-ийг болчлаа сууж тий. Хараа л да хэдүүлээ. Clips энэ үйлрэлт юу ямар хүн. Ер нь бол бас NBA тог эхэлж байхдаас нөгөө contender баг гэж яриад байгаа шүү дээ. За мэдээж нас гээд гараад ирж шүү дээ. Дивизонд бол контент гэж маа. 30 бейс нь 30 гэж. Нас арай гээд яалаа. нас гээд гараад ирж шүү дээ. Дивизонд нь Lakers байгаа үстэй. Энэ Lakers, Sacramento, Golden State Энэ итл байгаа шүү дээ. энэ хэд л баг шүү дээ. Хамгаалтын үзэл 25, тоглооны үзэл 21. Хөгшүүл Net rating нь 23, pace нь 30. Энэ жинхэнэ хөгшүүл байна. ирсэн юм тий. Сагсыг 2 үе тоглодог уу 4 үе тоглоод байгаа шүү дээ. 2 үе тоглодог бол хаард алчих гээд байна. Энэ баг алах. 3 дугаар үеэс эхлээр хаард суучаад байна. Энэ баг шахаа яг тийм чадамжтай болж байна. Тийм. Уус тийм байгаа. Одоо нэг энэ үлрэлт би Евролигийн сагсан үг тайлбарлаж байгаа байхгүй юу? Реал Мадридс амар баг шүү дээ. Эхний ягс 46 оноочлоо ингээд дундалж байгаа нь Евролигийн энэ жилэрлийг баг тасгаад хэрэгж байгаа. Хоёрдугаар ягс 36 оноо. Хар баг шүү. Хамгийн сүүл. Яа. Тэгээд насыг харахаар дандаа өгшөн. Баг бүгд 30 гарцсан. Сүулдээ суугаад тах гэдэг. Хөгшүүн сакс тоглохоор тэгж л тоглоно шүү дээ. 2 үе тоглоомаар. Бүдүүн сакс тоглоод ингэж л тоглоно. Эсвэл талбайг ингэж хөндлөн тоглоомаар байна. Гэхдээ уусаа ингээл баланс гэж юм байх хэрэгтэй. Тэгэл баланс нь алдагдаад шүү дээ. Залуучууд туршлага ингээд холилдоод нэг яг прайм үе дээр энэ тэгэхээр бол ер нь 30 гарцсан олон хүн байгаа болохоор харах хэцүү. Тэгээд тэд нар олон минут тоглоод байна тий. Гол нь Brook Lopez ч 20 минут тоглоод байна шүү дээ. Яг нэг аюул нь одоо түрүү OKC-г ярьсан шүү дээ. OKC ч яг тим юмгүйгээр. Тий хараа. Тийм одоо яг багт нэг тодорхой хэмжээний туршлагатай тоглогч 30 гарцсан нэг Caruso гэсэн 30 40 болж. Тэсэн чи Caruso тэрнээ байж таарж байгаа. Тий. Caruso нь 20 дээл. Caruso нь 30 таа. 30 таа ч үлээ. Яг ч та. Тэгснээ зүгээр яг үндэ хэлж багийн лидер ч юм уу байж үзээгүй ч юм уу. Тийм тоглож байгаа. Яг нэг OKC-ийн нэг үнэхээр аюултай юм л тэр байгаа. За хүслэгтэн дээр тэгээд ер нь тодорхой харагдчихээн дөө Clippers хаана явж байна гэдэг юм. Тийм ээ. Яг Кавай ядчил гимтэд Байх юм тий. гимтэд гэж мэдэхгүй зүгээр 30 оноо хожны шидэлтэй гэж за биний энэ үлрэл болчлоо гэсэн юм хаашаа алга болчих юм. Энэ ихний 6 энэ л баг. Тийм баг тий. Golden State дэш авахгүй юу? Дээш хиний оронд. Golden State. Golden Lakers-ийн оронд оруулаа. Боломжгүй. Гэхдээ тэгвэл тэгэл ингээл энэ 6. Өөр юу байхгүй. Сан Антонио унах юм болов? Яг Lakers саний унаад 6-аас хойшлоо унахгүй. Тэгэхээр энэ 6-гийн оронд хэн жигэж орох вэ гэдэг. Даалас өсөөд нэг плей-инер үздэг юм уу? Тийм ер нь ихний 6 Сөүл билээ юм лээ. тэндээ байж чад болчихж байна тий. Даалс бол тэндээ байж чад нөгөө эдигээ эртэл тий. Тэндээ байж чад болчихж байна. Нэр Spurs нэр ихний 6-аар л унуулсан юм байна тий. Тэгэх баха. Тэгэхээр энэ жигцэн байгаа зү. Тийм байна. Тэгээд Portland тактикаар унж магадгүй 2 дугаар хэсэг мэсгээс үлрэлийн. Яа хайран байна да. Гэхдээ 6 багийг л ярьслаа Portland унах гэж яах вэ? Сайн 6 сая амарчин битээр зэрэгцээд бас нөгөө нэг ихний плейнийх нь яриадсан. Тий. Нөгөө Clips плейн тоглож чадахгүй Dallas яах юм ах уу гэдэг. энэ 6-гийн дундуур орохыг хэцүү Би бол одоо Хэцүү юм шинэ байна. Clippers Portland-ыг хожиж байгааг харж чадахгүй байгаа юм. Плейний ганц тоглолтын дээр бол хожиж байгаа харж Portland бол зөвхөн машинтгал юм санагдаад байна. Ер нь бол хэцүү юм байна. Одоо Golden State ч гэсэн хэцүү юм байна. бас нас шүү дээ. Гэхдээ яг гол одоо баг энэ гол оноо түүхчт нь 30-аас дээш насны хүмүүс байгаа шүү дээ. Сүүлийн хэдэн тоглолтод Curry тоглоогүй л дээ. Тийм. Гол хүмүүс нь тийм хүмүүс байгаа байхгүй. Тийм тийм. Стефиг
Тий. Бас Стефиг бол плей-офф хармаар л шүү дээ, тий. Жил болгоо. Тэгээ бас яг л нөгөө LeBron-тай адилхан ярьдаг асуултанд дэмдэг чи Стеф KD хоёр дээр гарч ирж шүү дээ. KD ч мэдгүй ингээд тоглоод байгаа юм. Стеф бол бас энүүгээр нэг плей-офф үзэл нэг дайрж өгөөл ингэж байсан гэдэг таахгүй. Агуугаар ингээл мөнхөд дурсмаар шүү дээ. Тэгтээ болоог баха. Энэ нэг багтаа байгаа хүмүүсийн асуудал бас гайгүй. Өөр саяны нөгөө бүр ингээд баг гэсэн гэдэг чинь л хэцүү. Тэгээд Scotland State-тэй арайч тэгээд Тэгэхээр бас ингээд Новицкийг хараад бас халтрна шүү дээ. Гүйч чадахгүй бараг болсон шүү дээ. Тэгтээ нэг багтаа гэдэг чинь амар өөр юм байгаа дээ. Тэгээ хинч одоо шүүмжлэхгүй байхгүй юу? Угаасаа л насны болчихсон гэл. Энэ Steph LeBron хоёрыг харахаар за магадгүй KD-г нэмчихэд энэ 3 зөвхөн энэ 3 дээр ярихад 45 хүртэл асуудалгүй тоглолцоор харагдав. Гэхдээ тэгтээ тэр чинь яг ингэж харагдаж яснаа маш хурдан хүн хард юм байл шүү ер нь. Тийм баг тий. Гинтөө шүү. Нөөцгөө гол хэлээд байна уу? Гэхдээ ерөөсө жилийн өмнө дажгүй юм ахаад нэг 5 жил байгаа юм шүү гэж харагдаж байсан бол жилийн дараа л байхгүй болт юм байл шүү. Байхгүй болсон гэдэг сая л мэдтэлээ 2-7 хоног юм. Би одоо сакс тоглохгүй ээж тоглосон ч бас яа. Клей Томпсон бол үнэхээр байхгүй болсон байна. Харт. Тэр нөгөө нэг хажуу тишээ сайд степ алхаад сухраа шилдэг штэ. Тэр хөдөлгөөнөө өмнө хийдэг байснасаа нэг 2 секундын удаан хийж байна. Тэгэхээр л аваа шидсэн чинь хойшоо маш шидэв. Клейсэн. Алсаарсан. Цаатын чи ухаан санаа бас найз охин мохинтой болоо Тий. тий. Клей Томпсон үзчихвэл илмээр байна. Меган Ди Сталины хусгаас илүү 3-аас хусмаар байна. Садан энэ дүүш тий. Тийм тавьсан байгаа чинь. Тийм шалтгаан бас байгаа мó. Байна. Тэр чин байгаа. Тэр чин аха сакс нь нэгтэйсэн бол одоо тэр чин нэгт болсон байгаа. Рэпер хүүхэнтэй сууж Харин Маар нь өөрчлөгдсөн байна хаа. Харин би нэг тийм сакс нь арай өөр талд очиод ходоод нь дүүрэн юу н хоосон тэгээд хин юм бэ? Би нэг зураг харсан юм байна. Cardi B шиг нэг зөв. тий. Cardi B шиг. Одоо Монголд бол тийм хүүх юу бол Монголд бол байхгүй. Манай хамгийн үзээтэй хүүхнүүд дунд ч байхгүй. Тий. Нэг Cardi B-тэй төстэй нэг хүүхэн зөв. харагдсан. Тий. Би бол тэр чинь дэлгэж байгаа хажуулдаж орох юм байл шүү дээ. Юу вэ? Тий. Яаж амжилт гаргах вэ? Гүг аха нэрэн гисээ одоо тэр чинь нөгөө airport мортоос очиж авч маад ингээд тэр чинь муу ажил болоод байна. Шал өөр ажил хийгээд. Та бажаагаас илүү ухаантай үе шинэ бололтой болсон. Тэгээ яг ухаанаа уралдуулдаг хүмүүс маань байхгүй байна өнөөдөр. За. Гэхдээ яг Асуулт нь байна. тийм байгаагүй ялгаагүй. Яг тэр ухааны тал дээр тэгэхээр шууд явчихад асуудалгүй болтноо тийм. Тэгээ асуулт нь чинь аюу хүнд асуулт байгаа гэсэн үг үү? Гайгүй ингээ 3% Бажаа таарсан асуулт л байгаа. Ер нь бол зүгээр толгой ирүүлсэн л юм. Тэгвэл Асуулт хийсэн мэн тий. Хинд асуух хинд юу яг Пенегийн бэлцээ асуулт. Миний бэлцээ асуулт. За тэгэхээр та хоёр хариулна шүү. Та хоёр нэг баг за. Баясах та хоёр. За NBA нэг үлрэлт хамгийн өндөр дундаж дамжуул хинийх вэ гэнэ үү? Magic Johnson, John Stockton, Steve Nash, ихний хоёр багны нэг үл. Хүм хэн хариулах юм? та хоёр хариулна. Дундаж дамжуулт юм байна шүү дээ. Нэг өдрөлдөө хамгийн олон өндөр assist дундсан дунд. Stockton уу? харин би бол Stockton ч одоо дөрүүлэл хүн амар юм байна шүү дээ. Яг одоо зүгээр яг Paul ч бас эвгүй дээ. Chris Paul-ийн дундаж assist 12 үржсэн тохиол баг байхгүй хаа. 11 хвцэл байгаа тий. Би бол Stockton гэж бодож. Та бас тэгж бодож байна. Би Stockton Nash байж байж магадгүй л гэхдээ Stockton. Nash Nash 13 мөр үрж байгаагүй. үрж байгаагүй. 10 11 л байсан байна. Тэгвэл Chris Paul хоёрыг тийм Magic бол 10-аас дээш нэг яваагүй тий. одоо би Stockton болох юм. Stockton. За хариултыг Stockton байна. Хариултыг харцгаа John Stockton гинэ. 14-аар. Тэр 14. Оо бурхан минь. Чи үг ч юм тий. Энэ пасын 12-3 нь Карл Малон. Тийм шүү дээ. Бараг 12 нь Карл Мелон. за дараагийн асуулт. Нэг нь Тэгэхээр шууд юу гэсэн юм аваачаал өгчгөр хийждэг хүн байсан байна тий. NBA түүхэнд хамгийн урт хугацаанд торгуул буюу free throw Алдаагүй одоо нэг дараалсан хийсэн тоглогч байна шүү дээ. Stephen Curry, Steve Nash, Dirk Nowitzki, Nash шиг санагдаад. Nash ч нэг 90 хэд мэд дараач хийж та хоёр нэг багш төвдөө. Хоёлаа хариулахгүй. Энд чинь хоёлын Оо тийм үү. Оо хөөрэ. Сайн нэрээд сүүлийнх нь Michael Williams гэсэн гэж. Michael Williams. Michael Williams гэж хин. Харин тийм. Харин хиний асуулт юм. За Stephen Curry бол нэг 30 40 л хүрж исэн юм За аа. Nash. Nash Nowitzki бол биш ээ. Nowitzki биш. Стеф 30 40 л хүрж исэн юм уу? Би Стефийг 80 хүрсэн гэж санаж шүү.
Тийм үү? Тийм. Би бол 80 бейснийг бол санаж байна. Тэгээд бүр алдахгүй энэ өстө алдахгүй байна гэж байгаа нөгөө нэг тайлбарлагч нь ярьж байгаад бүр алдсан шүү дээ. Нааш. За хариулт сая. Оо Майкл Уилсон. харин тийм хаана тоон босог ороод ирсэн юм аа. Тийм ээ. Тэгээд 97% фритро алдахгүй шийдсэн байна. Араа 97 гэдэг юу байгаад ийсэн надад. Тоо байсан уу те? Тоо байсан. Гэтэ тэрийг эндээ найшин болов гэж бодсон. Стефни 80 төрсэн ямар ч. Тэрийг бол бүр тоо санаж байна. Тийм. Бүр яг Саяхан штэ тий. орны тайлбарлагч нь 7-8 он л баг. Стеф алдахгүй байна гэж жагаад алдсан баг те. Оноо авсан баг гинөө. Тий. Нэг тоглолт нь хамгийн олон оноонд хүрсэн Денвер Детройт 2 тоглож Тийм байсан. хоорондоо тогсон 158 186. 186 184. Тэгээ 2 оноогоор дууссан биз тий. Денвер хаа. За Денвер шиг санагдаад байна. За. Харцгаа хийдүүлээ. Детройт юм уу? 2 онооны зөрүүтэй байсан. 2 оноо зүйтэй л. Денвер зүг биш. Денвер. За хоёр асуултанд нь хариулчихлаа. 186 оноо авсан байна. 3 овертайм гараад. Аа. Энэ ихтэй 186 180. хамгаалт монголт гэж бүртгэхгүй жил байсан юм лээ. Хайлаа Ер нь Денвер л бүтэхгүй. Гэтэ 3 овертайм гараад 186 гэж чи өндөр амар гоё. Тэ тэр. За нэг 150 өрүүл юу юм гэхээс чинь 186 гэж бүр. Энэ чинь хэдэн он байсан бэ? 83. Тийн дээр үе ихэр чинь бас. Томпсон. Дэвид Томпсон. За энэ асуух хариулахгүй тийм хоёр асуулт. Би хийсэн. Камерун Джонсон зүгээр нөө Денверийн хүн ороод тусмаа Камерун Джонсон энэ үлрэлт хитэн оноо дундчилж байгаа вэ? 9. За Одоо юу ярилцахгүй шүү дээ. Энд чинь манай Денверийн окей хариултыг харцгаая. Хүй 8 болчихсон. Өнөөдөр тоглоом өчигдөр үлээ. өчигдөр тоглоод тоглоог бол тэр чинь юу дуусна онохгүй шүү дээ. Орох үгүй муу тоглосон баггүй. 9 мөс тавьцсан байсан юм. Сая хувийн харахад бол муу тийм. муу ихлүүлж байна. Ураас 20 энэ дандаа нөгөө талд нь MPJ харьцуулагдаад байгаа байхгүй. За Peyton Pritchard энэ үлрэлт хэдэн хувьтай 3-аас шидэж байгаа. Чаоса. Хөрх амтстай үзэж байгаа хаа өөр. Уус санаа зомоор 3. Тэгээ энэ 26 27 29 гэж штэ. Энэ гурвын нэг юм байна штэ зайлвал манай Peyton Pritchard-ийн Тэгэхээр чин юу нөө сонирм байгаа. Саяных чинь 8 9 мөс гэхэр чин яг бааж яхах асуултаа мэдлэг шалгаж байгаа юм шүү дээ. Энийг би юу яач хөрхи бас хүндлээд те. Хамгийн дээд гэж юм. Би нүү Хүндлээд. Дундуур нь аваа ичүүлээд. Манай хүн чинь бас автомат штэ. За. Гайг баха. Гэтэ нөгөө нэг тоглооны одоо ихэнх юм хөрхи менежер дээр анхаарал ирсэн байгаа болохоор сэтгүүл магадгүй. Гэтэ 29 сонгоч. За окей. Хариултыг харцгаая. Хамгийн муу нь байлаа. 26. Одоо Derek White, Peyton Pritchard хоёр лигийн хамгийн муу шидэж байгаа хамгаалагчтай хослол гинэ. одоо энэ жил юу Тоосоо байгаа юм шүү дээ нэр чинь. Ер нь бол ингэсэн юм байна. Бостон ингээ харангууд өнгөрсөн жил нөгөө амар 3 шиддэн шүү дээ. Тэр нь ерөөсөө өөрчлөгдөг байгаа. А тэгтээ тэгэл үр дүн нь ийм л байгаа байна л да ер нь бол. Маш их шидгээр шидэж байгаа байна. Яг өнгөжсэн шүү дээ. Өнгөрсөн жил Peyton Pritchard-ыг одоо ингээл сэлгэнээс гарч ирэл ерөөсөн цаа чинь оноогоо сүнгнүүлжсэн шүү дээ тий. Ерөнхийдөө нөгөө хэд нэг газар унгачдаг. Тэгээ унтсан байхад нь манай Pritchard ирэл дээрээс нь дэвччихдэг байсан шүү дээ. Тийм үстэй. Тэгсэн чинь Бостны зарим фэнүүд бол Peyton Pritchard-ыг ер нь бол Trey Young-тай харьцуулж ярьсан шүү. Тийм үү? Ярьж ирсэн шүү. Зөөж. Тийм аюултай. Бостон гэхдээ Peyton Pritchard-ыг яагаад өндөр үнэлж байгаа. Бостон хотод юм шалтгаан байгаа. Би тэгтээ хэлмээгүй. За сүүлийн асуултаар. Маш муу шидэж байгаа манай өөр. За энэ үлрэлт offensive rating-ээр тэргүүлж байгаа баг нэ яг өнөөдөр. Денвер Nuggets уу? Тийм үү. Денвер юм. Харин. За хариултан Денвер гинэ. Дээ биш юм уу? Өнөөдөр апдейт хийгдэж байна. Би Яг өчигдөр болоод Фили ирсэн юм бүр. А бүр. Тийм өнөөдөр Фили муу аа. Фили гэж бодсон. Фили байсан юм. Гайхалтай. Тэгээ 3-1 2-3 тавьж байгаа уралдаа. Түр дээр ороод байгаа юм шүү. Тэгээд одоо Тэнгууд хартаа ийм асуултанд хариулж чадахгүй байснараа бид нар байж байгаас ухаан бодолч юм. Зөвхөн нэрээ өөрөө л өгөхгүй та. Та чинь өөрөө л нэр. Би бол ингэж харсан байхгүй. Денвер оноцтой дамжуулалтаар тэргүүлж байгаа. Тэгээд offensive rating-ээр нэгт байна гэж харсан. Тий, тэрнээс биш нэрнгээс ийм асуулт бааж яах бааж яах бол offensive rating гэж мэддэг. Тэгвэл эргээд ингэж байгаа байхгүй. Бид дөрөв сууж байгаад эргээд нэвтрүүлгийн турш ярьсан юмнасаа нэг бааж авсан. Одоо зүгээр ингээ ярьсан юм а эргүүлээд асуухад бааж яах мэдэхгүй. Ярьсан юмнаас асуулт. Одоо чи Кейт Канами нөгөөтг нь хин бэ гэхэд мэдэхгүй. Тосоо гэдэг. Цуврал адил 2 болсон байхад энэ цуврал баг 6 7 тоглолт үргэлжлэх баг. За ойлгомжтой. Тийм. За яахтай амжилт хүсье тоглолтод нь тий.
Дараа 7 хоногт ирж амжихгүй байх. Тэгээд тэрний дараа 7 хоногт ч ямар ч ирчих юм шиг лээ. Байхгүй юм ч гэсэн нэлээд л дурслаа. Тэгээд нэвтрүүлэг маань энэ үрээд өндөрлж байгаа үзэгчтэй Platinum Event гэсчээр Coca-Cola ажиллаж байгаа. За мөн Tokyo ажиллаж байгаа. За тэгээд энэ жилээс эхлээд бас Сэнгүр брэнд маань бидэнтэй хамтран ажиллаж байгааг дуулахад таатай. Ингээд 4 дахь дугаар энэ үрээд өндөрлөлөө. Та дөрөвтөө баярлалаа. Дараа 7 хоногийн энэ өдрөөр иргээд уулзъя. Сүүлийн хэдэн жил Warriors-ийг яриаг цорынхаас дугаар боллоо. Яа. Баярлалаа үзэгчтэй. Say you the greatest, get your vision must be close a little bit. Oh Lord, I got her in pole position. I don't need a pit stop. Never miss out on a mission. I'ma make it if you know. And you know I'm never missing. I'ma be the shot clock. Shoot, shoot.